сонссонд баярлалаа. Баярлалаа. За та хоёр мэдээж үзэж байгаа хүмүүс бол хийхин та хоёрыг таньж байгаа. Өөрсдийгөөс гэхээс илүүтэй нөгөө гэр бүлээ танилцуулах. Тийм яг хамгийн анх битээр тэгж танилцаа, тэгж яаж ирсэн гэдэг талаас нь танилцсан. Хувь хувиа биш. Нүгэлдэх хоёр. Тэр чи одоо ингэж буцаагаад нөгөө хөөгд бодохоор тийм одоо нөгөө учрах хэстэн хүмүүс учрах учирдаг гэдэг шиг нэг тийм л хувь тавилангийн ирэхээр л учирсан юм шиг байгаа юм. Хувь тавилан битээр учруулж ийм. Бүр хамгийн анх болохоор нөгөө хай тав гэж өсөн шүү дээ тийм. Нөгөө Facebook ерөөсөй байхгүй тийм яг хай тав гэж байх үед харсан байна шүү. Манай хүнийг болохоор одоо манай хүний одоо манай нэг таньдаг дүү одоо санал болгоод тэгээд тийм ийм одоо хөөрхөн хүн байдаг ийм онд бол мэдгүй над ягаад ч ингэж нөгөө рекламад л хийсэн. Тэгээд би тэр нь аа тийм үү гэж тэгэл та ганц үе энд бас ганц үе гэдэг юм ярас. Аа тэгэл тэгэл тэр үед л нэг тэгж харж тасна гэтэр чи одоо баг 2000 тэрээс хойш битэр чи дараа нь ураж байгаа нөгөө гоё гэд брендинг танилцуулгын зураг авалт. За тийм. Каталогны зураг авалт. Тийм, каталогны зураг авалт. Манай мэрэгжлийн талбай. Манай өштэй хэлэх. Би тэрэнд нь аах нөгөө намайг нэг ороод өгөөч гэж дуудаад. Аха. Дуулаа таач гээд. Тэгээ нөгөө яг дуу хоор гэдэг урамтай л идэвхтэй байх үед л тэ. Аха. Тэгээ очиод орсон чинь оо ингээд каталогны зураг авалтантаа орох хэрэгтэй юм тэнцсэн гэс нэг юм хэлээд тахин аа заа заа гэл. Тэгэл дараа нь нөгөө өдр сараа хэлээл тэгээ тэрэнд нь очисон чинь манай хүн байж таар. Тэгээ хараад яасан хамгийн гол. Тэр нэг өмнө нь бол дүү бол санд болгоцсон байгаа шүү дээ. Өглөөний 8 цагаас эхлээд орой 12 хүртэл хаашаас гарахгүй ингээ яг нэг дор. Улаанбаатар хөтөлбөр. Тэгээ одоо энэ Улаанбаатар хөтөлбөр чинь юу байсан баг? Нээгдэж арай амжаагүй. Аа. Тэгээ доторх нь ингээ нөгөө яг янзлаад явж идэг шүү дээ. Тэгээ тэр нэг том талбай дотор л тэр ихэдэн аах зургийн авалтанд ороод тэгэл тэнд нэг хамгийн анхудаа амьдралтаа хийж дин гэдэг юм шиг. Эхдээ би нүү гадна бол эзэн шүү дээ юу мэдрэгдүүлэг бол да одоо энэ хөөг охин байна далаг жигс юусе харуулахгүй тэгэл. За ёст нөгөө боддоор харахад бол амьдар гэдэг шиг хамгийн илүү хөөх юм тэг хөөх юм даа. Тэгтээ манай энэ бас энэ хамарны үнцэг үнцэг бол жоохон дээшээ л байсан та ийм хэвчтэй аа за чи чи амар мэдэрсэн баг. Нөгөө дараа нь 2010 оны үеийн үйл явдлаас мис болсон Монголын. 9 онд чи би чи Монголын мис. Мисээс болсон нөгөө градус бол жоохон дээшээ биш л явсан шүү дээ. Тийм тэгэл бас адилхан оюутан хүн сараал тэгэл хол занд ингээл амьдрал байж ин да. За хэрэг санаж би нэг Да, хитүү тий. Айгу. Зэндэг. Үгээр үгээр хитүүгээр бичимгүү гэдэг шиг. Яг зөв. Аа. Хамгийн сүүлд хизээ уулзаа. Одоо уулзаагүй хэр удаж байгаа вэ? Аа, одоо уулзаагүй нэлээд удаж. Харин уулзаагүй нэлээд удах биш, харин эрэг талаас харах юм бол уулзах өдөр нь хэрэг ойрцсон байх гэдэг юм. Аа, тий. Тэр ч аа. Уулзах өдөр 45 Ах 2014 оны 12 сарын 21-нд. За за. Ерөнхийдөө бол холбогдчихсон. За. Уулц өдөр нь гэвэл яг маргааш нь юу 2014 оны 12 сарын 22-нд байгаа. Манай яг найзын сүдрөөр өдөрийн дундын найзын сүдрөөр болоод тэрнээр ах. Яг өдөдөөсөө хараад танилцаад тэгээд юм ярьж үдчихсэн гэж. Холбогдохдоо за хиний төрсөн өдөрт хамт очих уу яах уу гэж ярьжсэн гэж байна. Тэрийг л би ярина. Тэр найз л ярих хүн онд байгаа. Би чинь тэгээ тэр үедээ
бас би яг ус эхлэхгүй манай нэг найзаасаар чингүнийг манай нэг аюу сайн би тэрийн яг одоо энэ үеэр хэлийн бүх юм хамгийн гол эхлүүлж өгсөн өнөө тэр. Тэгээ чингүнийг гэдэг найзаасаа миний өгш нь чи таньдаг нэг амар дажгүй найзд нь нэг дажгүй хасалцгаа нөхөрхөө хүн байна уу гэлтгсэн чи манай найз задж чадж ийстэй байгаа би чи профайлыг нь явуулъя гэж надад явуулдаг байхгүй юу. Тэгсэн чи буйнагийн профайл шууд ороод ирч байгаа. Тэгэл харсан чи амар хөрхөө охин. Тэгээд яг нэг хараал би чи нөгөө манай хүн чи тэр үед юуны 20 удаа суудлын үед цаг өрийн хөтлөгч хийдэг байсан. Тэгээд тэр зургийг нь яг нөгөө хөтлөгч яг юуны дотор студиос руу зургийг нь харчаад аа хөтлөгч хийд юм байна. За эн чиний танилцах арга шүү гэж бодоод тэгэл бойлоо мэдчихэж байгаа юм чи. Тэг айгу хөрх охин харагдаад угаас сэтгэл айгу ахшуу таараа. Тэг манай зугаас яг хэлдэг ин айгу зүг охин айгу юм хүмүүжилтэй айгу тийм яг айгу эмхтээлэг гэж тэгэл хамгийн анх би бичээл хей гэж яг өдөртөр чинь 12 цагийн үед болж ирсэн. Тэгэл тэгсэн чинь өөрөс чинийг асуувал хариулах боломж байна уу гэсэн чинь байна гэж. Тэгэл өөрийнхөөгаа яриа л да би ингээд хөтлөгч юугаас айгу багаас нөгөө нэвтрүүлэгч хөтлөгч бол айгу хүсэлтэй байдаг гэсэн. Тэгээ би юм болох хүсэлтэй байгаа маа тэгээ нудахгүй ингээд сургалтанд суугаад юм болох гэсэн. Ер нь ямар шиг зөвлөгөө хүмүүр байна гэж. Тэгэл чаалц ихлээ. Найсан байда. Тэгээд найсан байна. Олон олон зөвлөгөө авах хүсэл байсан ба шүү дээ. Танилцгал байсан ба шүү. Тэгээ ямар ч зөвлөгөө өгөндгээр өгөөд яг найз хаан сүүдэр дээр би хэлэхгүй. За нөгөө битүүрийн дундын найз чике боги хоёр найз байгаа. Тэгээд тэр нөгөө миний фэйсбүүкийг явуулдаг чикегээд найз маргааш нэг сүүдэр дээр очиж таарах хэсэн. Тэгээд бобигийн сүүдэр эсвэл болохоор за чике очих нь мэдж байгаа. За тэнгууд би чикетэй болцноо. Би чикед ийм ийм тасгал идэр байдаг гэж заагаад өгчё. Чи тэгээд чикегээ сонсоос орчаарэ гэд хэжээс авахгүй. Баа чи ч олцох гоо санаа тий. Тэгээд тэнгууд нь би нөгөө иймэрх аим их хэцүү тасгалууд бас яг нөгөө хүнээ заах нь хэцүү явах хэрэгтэй. Манай хэн за чиг чадахгүй байгаад чи хүн заагаад өгчё. Хоостой үдчихэж байгаа юм чи. Манай хүн чи одоо ах намайг хараад дурласан. Тэгэхээр одоо манай хүн их л явах. За тэрэс дурсна. Тэр ер нь л бараг 10 гаруй жил найзууд явсан. За. 2005 онд би ах харж байла. Хоол идэж байхыг нь. За. Би нөхөө ер нь үлч өгөхгүй байна гэж бодсан ах. Хоолны газар танилцсан юу? Хаан тамилцсан. Би тэр ер нь цоглаанд явдаг аахгүй юу? Христийн цоглаанд. Аа. А тэрдээ анх танилцсан. Аа. Яг Крисмас гэж баяр болдог аахгүй юу? За. 12 сарын 25-нд. Тэгээ тэрүүгээр нөгөө тухайн үед чинь нэг Японы нэвтрүүлэг гардаг байсан шүү дээ. Нөгөө хоол ингээл явуулаад. Аа тийм нөгөө хурд ийддэг үү? Тэ. Аха. Яг тийм чинь цохион байгуулад. За. Тэгсэн чи тэнд нь манай эхнэр оролцоод өшөөд ирчүүдтэй оролцож байгаа байхгүй юу? Гурван эрэгтэйтэй ганцаараа. Аха. Тэгээ нөгөө идэхгүй юм гэсэн чинь хуура бэлэнгой юм. Адууны өөх царсан өөрсдөө амар амар юм. Өөрөс мөрөл те. Давстай зоолсон өөрөс мөрөл. Яа. Анхас амар нүдэн тоссон л да. Айгу инээгээл идэл. Тэр бүх юм бүр юу ч болоогүй юм шиг инээгээл идэл байгаа. Нүдэн тосснаа. Юу ч гэсэн эдгээр хүмүүстэй нэг ахсан юм байна. А тэгэж анх харсан нь бол тэр. За. А тэгсэн яонда тэгэл танилцсан дөө. Тэгээ хизэн нь сэтгэлд чинь ингээд трон ингээд очиас ч юу. Юу тоол идчих үйд нь л дассан юм шиг байна. Харин бодлоор тэр санагдаад үтээ. Аа. Аа яг нэттэй бүтэж 10 жил найзууд байсан юм чинь ер нь тэгэл бүхэл юм ярьж байгаа байхгүй юу. Оо тэр надад таалагддаг ингэсэн тэгсэн. Оо би тэр ахын сайн нэтрэ гэж аама нөө. Одоо юм ярьж байгаа штеп. Тэгээл бүх юм мэддэг. Тэгээл нэг удаа бүүнөр найзуудтайгаа хоол идэж сууж байгаа л тэр гэрлэгээс 3 жилийн өмнө л. 3 жилийн өмнө маань нөхөд гэдэг хөө. Хөө очимаа 2 жилийн дараа ингээ хоёлоо ганц бие хинтэй ч үргэхгүй байл хоёлоо сонх уу гэж чи. Тэгин 2 жилийн дотор хүнтэй үргэхгүй явна гэж юу байдгийг. За тэгээ тэгээ. Ерөөсөө тэгээ л хэлж байгаа л би чинь таадаг болж байгаа. Оо тэгээ тэгээ. Сууй сууй гэлэлчихгүй. Тэгээд ясраас үтчихв. Би чихэд 5 настай ирсэн. Тэгээд ер нь хөл 5 настаас хойш чихэд амьдарч байгаа. Монгол төрөөс амьдарч үзээгүй.
тийм Монголд бас 5 нас хүртлээ угаасаа амьдсан. Гэтэл 90 очи ерөнхийдөө манай гэр бүл бас Монголд байдаг учраас Монголд зүгээр зочилддаг юм уу та? Тийм. Тэгэхээр миний монгол хэл жоохон муу байж магадгүй ээ. Уучлаарай намайг ойлгохгүй болов. Тэгтэл манай аймаг сайн ярьж байсан. Тий. 5 настайгаас хойш бас ингээл гадны нутагт ингээл тий байж байгаа монгол хэлээрээ ингээ ярина гэдэг чи тий. За баярыг хэр удаж байгаа чи? Бас нэг юм хэлчих юм байна. За мартчихмаагүй. Яг ягаад монгол хэлээр ярьдаг вэ гэвэл манай ээж аав хоёр амар ундаг. Их уусна хаан амьдэрсэн монгол хэллээр ярих ёстой гэдэг тийм заншилтай. Тэгээ намайг жоохон байхад угаасаа намайг их монголоор ном уншуулдаг байсан. Одоо ч гэсэн би монголоор монгол ном зөв уншдаг. Тэгээд энэ бол хаан ямар ч орнд улсад амьдэрдэг байсан ч гэсэн монгол хэлээр ярих ёстой. Монголдоо буцаад очиод амьдрахад монголчуудтайгаа өөрсдийнхөө хүмүүстэйг юм хэлээрээ ойлголцох та гэж боддог. Тэгэхээр тийм учраас бид хоёр бас охиныгоо одон манай охин дөнгөж 4 нас хүрсэн ч гэсэн монголоор маш сайн ярьдаг, чихэрч ярьдаг. Гэхдээ яг хилд орохтой угаасаа 100% гэх юм барай. За 99.9% дандаа монголоор ярьдаг. Тэгээд унтахаас өмнө дандаа монгол үлгэр уншиж өгдөг. Тэгэхээр монгол хэл их чухал гэж бодож байна. Тийм. Уушгүй монголгүй юм чи монгол юу өөрөөрөө тийм монгол гэдэгээр яах хэрэгтэй. Тэгэхээр өсдөг ухаан бас монголоор сэтгэх чухал гэж бодож байна. Тийм. Бидээс чи анх одоо юу нэ цирк дээр танилцчихсэн шүү дээ арай. 4 оны 8 сарын 3-нд цирк дээр танилцчихсэн. Тэгэл цирк циркийн тэнд анх эхнэрийнгаа одоо тэр гайхамшигтай өглөөгөр би одоо нүдэндээ олж харжлаа. Юм гэдэг чинь тэгээ цаанаасаа тэгэл бүрд билээ. Ховслын дохроо бүрдэл явчихчихсан. Тийм. Тийм. Машины чи ард суусан шүү дээ, тий? Тийм. Миний машины ард суугаад л тэгэл нөгөө нэг ядчих тэр үед чинь миний машины нөгөө голын толь нь яг нь том толтой юм өргөн толтой. Аа, за. Тэгэл жоо юм хүнхэр тэгээд ингээ харахаар хаашаа л харан зав яг толь гарцаа авахгүй орж. Би гарцаа авахгүй орж ин тэгэл санаад би чинь тэгэл машин барайл явж байгаа юм чи мэдээж голын төлөө ажлын ялгаар харна шүү дээ. Тэгээ арын машин тэргээ баг тий. Ардмаг машин тэргээ ордморх явж явах нүгэл ингээл нэг бүтэлцэл харахаар тэгэл байж шүү дээ. Тэгээ хамгийн анх хизээ болцов. 7 хоног л үү? Нэг 10 хоногийн дараа баяраа залгсан юм аа. Би тэгэл болцоо юм. Гайхалтай тэр өдөр болцоонд одоо битэр чи яалаа болцоонд чингүрэл айгуул л тэгчихсэн. Тэрний гадаа иргэлээ. Хариул тэгээс гадаа нь жоохон. Тэг юм ярьцгаа. Зогсож юм ярьж байгаа л тэгэл. Жаал юм ярьсан гадаа тий. Гадаа би чинь нөгөө хөлөөрөө ингээд чолоо модоо яагаад бар уруугаар зүгээр. Би тарстаа. Өөрөөс тасан болоо тэгтгэж тэгэл яг юу ч ярьж ирсэн юм даа. Тэгж анх уулзаад тэгэл нэх удаагүй юу юм би тэр амир тэм үерхэл эхлээл ер нь тэгэхэд тэр чинь би нэг 10 жилд байсан яг зуны амралтаар байсан дарханлуу буцах хугацаа 8 сарын 4-нд танилцсан гэдэг чинь айгу хурдан үерхэл хэлсэн юм а ер нь бол би хоёр нэг юу тойло цуглаан тавьдаг гэсэн залуучуудын тэгээд сүмүүдийн хоорондын саксны тэмцээн болоод тэгээд анх саксны тэмцээн дээр харжсан өмнө нь нэг Жош хайг таних хэлээд билээ нэг. Аа, тань. Жош ахаа сугараа гэд залуу саксны тэмцээнд орно шүү гэд ийм юм дээр залуугаа гэж үзүүлээдсэн. Тэгэл аан заа гэж сугараа гэж тэмдэглэж авчаал. Тэгээд саксны тэмцээн дээр яг sugar гэд арталтай хэвчээ. Аа, нэг сугараа юм гээд харчихсан. Тэгэл тэрнээс хойш юу асан? Мессеж хийжээл сугара байна гэд ямар сугара гэсэн чинь саксны тэмцээнд орсон сугара гэд тэгэл аа тийм юм уу гэд тэгэхэд нэг ээж маань мэд жоохон таар байсан тэгэл ээж чинь би сайн юм байна уу гэж хэлсэн тэнгүүд нь хариучаад тэрнээс ерөөсөө мессеж тоохгүй юм тенро тэгэл анх тайлсан тий А миний хувьд бол тэр чигтэл таагддаг шүү дээ угаасаа. Танилцал үү гэсэн. Танилцал маргааш шүү дээ үерхээр хэлсэн. Шүү танилцаад үерэх үү? Тэгээд танилсан түгээ ярьчих юм уу? Тэг.
Зүтгий аа нөгөө нэг яг 12 одоо 3 жил өмнөд чинь нөгөө нэг яг 10 жилээ төгсөж яхад байхгүй юу? Тэгээд манай сургуулийн нөгөө 40 жилийн ой гэд болоод яг төгсдөг жил. Тэгээд очко нөгөө бөмбөр гитар тоглоод амт төгсмийн хамтлагтай. Тэгээд манай сургуулийн нэг эмэгтэй хамтлаг байдیں۔ Тэрний нөгөө бөмбөрчин гадагш авцсан гэд бөмбөрчин хэрэгтэй болоод очког үрээд. Тэгээд тэрхүү үедээ очко яг манай сургууль дээр ирээл яг анх харж ийсэн. Тэгээл би нөгөө нэг жоохныхан good boys гэж тэрүүгээр нь санаал. Өөх ямар том болцсон юм гэл өөрөө нэг амар том үгчиг. Тэгээл бодоод өнгөрч ийсэн. Очкоос тэрхүү үедээ бид хоёр ингээд ширтэлцээл өнгөрч ийсэн. Тэгээд тэгсэн чинь яг тэр тоглолт нэг 2 хоногийн дараа дуусаал. Тэгсэн чинь аа Facebook-ээр нэг poke явуулаад. Аа. Чат ирчихин аа тэгээд авсан чинь сайн нөө request аваарэ гэл. Тэгээд би авсан чинь танжино гэхин аа танжин гэсэн чинь танилцын намайг очко гэж дууддаг юм би. Намайг их наран гэсэн чинь чи их гоё нүдтэй охин бэлээ. Аа. Шууд гэж. Тэгээл эхэлж ийсэн. Тэгээж танилцаал. Тэгээ бас голдой их төвхтэй. Яг тэр миний талаас ярих юм бол яг ингээд анх яг ингээд бэлтгэл дээр нь сургууль дээр нь очивол амар бөмбөрийн паск барьцсан эргүүлээ. Тэгээд ингээд үжилсэн чинь нэг юм амар урт төстэй нэг тийм Рапунзель гэдэг нөө гүнчиг нэг тийм хөөрхөн охин яваад исэн, хавхгүй юу? Тэр нь би өөстэй ямар хөөрхөн охин бэ гэхэл тэгэл яг би ингээд бөмбөр инчээ байхад яг өөдөөс хараа суудсан баг хөөгтүүдтэй. Тэгэл би бөмбөр тоглож явахтай амар паск малка эргүүлээ. Хац шидээ да. Яг тэгэл яг үдчээд явж исэн чи яг урдуур ингээд өнгөрсөн. Тэгсэн чи ингээд энэ нөгөө slow move хийсэн юм шиг. Slow move хийсэн юм шиг яг ингээд өнгөрсөн. Дэмрээ. Тэгээд бүр ингээд яг нэр ингээсээ яг slow motion болцсон байлээ. Аа. Хүнийг анх удаагаа тэгж slow motion-ээр харж исэн. Тэгээд харсан байж тээ. Тийм, тэгэл би бас нэг ясна да яг урдлагтаа бас их баярлж байгаа. Юу байсан бэ? Өтөөр тэгээд одоо хүртэл бүжгэлж байгаа. Тэгээд өмнө нь яг бүжгэрэл учирд исэн анх. Тэгээд яаж учирд исэн гэхээр яг UB Dance гэдэг нэг хорол бүжгийн тим юу байсан бохгүй юу? Сургалт байсан. Тэгээд тэнцээ би нэг жил бэлтгэл хийж байгаа. Тэгээд яг багш нь болоод тэгээд ихтэй л ороо байж исэн. Тэнцээ л нэг өдөр манай ороод ирсэн гэ. Бүжиг сурьяа гэдэг. Тийм, тэгээд эхний хугацаанд бол энэ бол багш нь байсан юм би. Энэ бол багш хоёр байсан. Ерхид бол орж ирж байхад нь харцсан байсан. Тэгээд энэ бол таар шийдсэн. Тэгээд үүгээ сонссон. Тэгээд эсэх хугацаа өнгөрсний дараа л манай нэг хамтлагийн найзууд байгаа байхгүй юу? Энэ найзууд болохоор ингээд би ингээд өөрөө ингээд өөрөө жоохон сайн болцсон байгаа мэдрээд байгаа байхгүй юу? Гэхдээ нэг гарахгүй юм далд зүгээр энэ далд зүгээр би чи багш мэн шүү дээ. Тэгээд юутэй байх хэвээр шүү дээ. Цэнзэрэгтэй байх хэвээр шүү дээ. Тэгээд нэг тийм жоохон далд байх ёстой гэж бодоод байсан. Манай хамтлагийн нэг банд нэг байдаг байхгүй юу? Бид нэг очиад нэг жоохон ингэж мэн ястаа. Тийм л. Жоохон нэг тийм дог хүрээд байгаа бүр ингэ цаанаас мэдрээдсэн байхгүй юу? Харагдлаа даа. Тэгээд жоохон мэдэрч ихлээл юм хийдэ байжсэн. Тэгээд нэг өдөр бүр яг манай бүр найз очиод бүр жихэн дээр нь очиад яг баг юм аа. Тэгээ миний бүр амар дургүй өрөөд. Ер нь бол оройн шууд битсэн. Үнхийх савлаа тавьсан тэр оройноос эхлээд үү? Тийм, ер нь бол. Тэр утгаар ямар ч нэг хоорондоо яг ингээд тиймэрхүү контакт үүсээгүй. Тийм, үүсээгүй. Аа, за. Бүжигт амар дуртай болсон. Ер нь ямар гоё гэр мэдэрсэн тэгэл бүр бүжгэл боддог гэсэн тэр үед тэгэл тэгсэн чинь баг тэгээд сургалтандаа суугаад баг 3 сар болсны дараа тэр нэг өөр бичээд надруу юу хийжээ багш нь уйдаад байна аа сэрдэг ихсэн юм шээ аа яа тэгэхээр тэгээд мессеж ичгөө гэдгээр би тэг яа гэх тэгээд хэцэхгүй тэгээд тэр үед болохоор билгээ болохоор надад амар амар дайцгүй санагддаг гэсэн ер нь бол багш талаасаач тэр нэг хүн хойгон талаас аяга гой санагддаг гэсэн тэгээд би ингээл бүжгэлж байгаа нэг удаа харжаал. За ямар ч юм том болоод аа. Бүжгч нөхөртэй олно гэж бодчихсон. Гэхдээ арайч тийг гэж бодож байгаагүй. Анх нэг найзынхын төрсөн өдөр дээр бишээ манай ажлын охины
төрсөн өдөр нь. Аа нэг гаргах үйл гадагшаа явчихсан үйл ажиллагаан дээр очиад тэгээл тэр арена яасан штэ. Танилцсан штэ. Тэгж яриад идэг байхгүй. Би болохоор шал өөрөөр яадаг штэ. Би 2008 онд юу ачаад Германаас очиод хэдэн жил энэ хайн амьдарч байгаад орцсон байхгүй. Тэгээ очилтэл ерөөсөө найз залуу мал байхгүй 10 хэдэн настай охин биш юм чи тэр үед чи. Тэгэл ерөөсөө найз залуутай болно бол нэг мөрөөдөд явдаг ээжээ найз охиныхоо ажил дээр энэ залууг очиж харахгүй юу? Аа за. Энэ залуу. Ажил дээр манай зөвхөн бас тэрний айлны багш нь сургалтын төв багшилдаг бүдээ болохоор Япон айлны багш идэв. Аа. Тэгээдсэн чи хоёлын юм яриад суудсан чи би осныхаа дараах нэг зургатаар юу яатсан юм үзэл суудсан чи Монголын нөгөө тэр үеийн хамтлаг мантлууд их гарна шүү дээ нөгөө дууны сувгуудаар тэгээ харчаал харцал зургатар их л хац энэ одоо ямар дуу талаад энэ одоо дуу гэх юм багтаа энэ тэргээ бодчихсон баггүй юу анх тэр дуу чинь дуу мөв бит за тэгэл дараа нэг явж байгаа л манайх энэ 16 дэдий офицери автобусны бодол дээр нөгөө нэг дуу чинь залуу чинь гитар өөртөө автобус нь сууж байна тэр нь би өө энэ монголын од мод чи амар гоё юм гэж гадаад их юм шиг юу яа тэгээ зургатар гарах нь доод гэж бодчихсон шүү дээ тэгэл монголын од чи ингээд эгэлж ирээ ингээд тэр шиг ингээд явд юм байна нэг автобус нь чихэлтэй тэгээ байдсан чи найз охны маань ажилт дээр нөгөө залуу чи ороод ирэхгүй юу автобустайгаа цуг явсаар байгаа доо окей гоо тэр автобус нь хардаг чинь өөр тохиолдол би нэг дараа нэг байж байгаа найз охинтойгоо ажилт дээр зүйдсэн чи нөгөө миний 2-3 удаа хартан залуу ороод ирнэ гэдэг би байна аа одоо тийм би тэр төрчлээ нэг тийм төрчлэн төвхтэй би болохоор анх яг нөхрийгээ болохоор өсчин харж исэн аа өөрийнхөө өвчлөлтэй өсчин харж исэн чи нам ханарч исэн яг юм яа аа хот бол тоглолт моглолт юм гадаа мата фалсын гадаа юм яг юм байна гэх юм хот бол тгэсэн шүү дээ тийм баг юм фалсын гадаа аа энэ бол тоглолт моглолт нь харж илсэн. Аа. Маань нөхөр бол яг би тэр үед чинь нөгөө хамтгийн дуу чинь муучин байсан болохоорс харах тийм юмнууд байсан баг. Би бол яг анх нөхрийгөө өсчин хараад хүй энэ юу айтахан залуу вэ гэж аим хүмсэгтэй, лаг гой хүмсэгтэй. Йоо, лаг гой хүмсэгтэй ингэ. Тэгээд жоохон цаашлаад харсан чи аим өрн цэвэрхэн нүдтэй. Хүй юу цэвэрхэн нүд вэ гэж. Харж яж байлээ. Яа, айгу дараахан байсан байхгүй юу? Би болохоор тийм нэг дараахан залуучуудад дуртай. Нэг ингээл ийш тийш хараад байдаг. Шиг ингээл өөртөө ингээд байгаа тухайн орчин ингээл айгу төвсөрсөн тийм залуучуудад дуртай. Тэгээд харсан чи яг тийм байсан. Тэгээд хамгийн гол нь миний хамтарч ажилладаг одоо миний одоо тий айгу юм надад эрхэм байдаг эмгэлтэрийн одоо төрсэн ганц дүүнээс байхгүй юу? Тэрийг айгүй хажуу мэдсэн. Тэгээ гэр бүлийн айгүй сайн мэддэг. Ээж аав нь айгүй сайхан хүмүүс. Тэгээд их чинь бол үнэхээр мундаг гэж. За тэгээд тэгвэл энэ заа дээ угаасаа ойлгомжтой гэж бодож байгаа юм чинь. Тэгээд тэгээ ер нь бол гэр бүл болоход нөлөөсөн зүйл бол мэдээж ар гэр те. Тэрийн таньдаг байсан учраас хамгийн гол нөлөөсөн юм нь бол тэр биш үү те бас. Тийм яа тэгвэл нөө эрэгтэй хүн чинь яг ингээл аавыгаа дуурайдаг гэлт үтлээ 50%. Тэгээл дээрэс нь гэр бүлийн хүмүүжил өөр амьсгал аюулчихад. Тэгэхээр ер нь бол миний хувьд аюу сайн залуу байгаа хүмүүжлтэй залуу байгаа. Тэгээд ер нь бол гэр бүлэрийн юм боловсролыг эрхэмлдэг хүмүүс. Тэгэхээр яг тэр тал дээр аюу мөндөг байгаа гэж бодчихсон. Тэгээд миний тэр дүгнэлт бол яг л байсан л та манаа нүгч аюу алан жилс гадаад дээр цурсан. Тэгээд аюу сайн төлөвсөн ер нь бол тэгээд тийм нэг соёлтой залуу байсан. Гэтэ айгуу дуу бахтай. Аа. Яа, хамгийн сүүг унах гэж байгаа шүү дээ. Үгүй ээ, үгүй ээ гэж. Гэтэ надтай ярьдаг байсан мэса. Надтай бол намайг гоё хөвчлөттэй айлах гээд айгуу гоё юм ярина. Тэгэл над руу ингэ амар гоё гоё мессеж нүд бичин. Миний өрн одоо хамгийн ингэ дуртал дурсамж дүүрэн тийм хайрс плэйн романс болоод энэ хүнтэй ингэ хамааралтай би болж исэн. Хөө би яриад байна. За одоо төвшөөг хэлж. Аа тэгвэл нөгөө нэг галамтлын хүүгэн гэд. Тэ. Дуу юм шүү дээ, тэ. Тэр дээр хараад ер нь бол ямар царайлаг үсэх байл шахаж байгаа. Ааха. Тэ ер нь бол бас за би одоо очихгүй ч юм уу таарахгүй байл гэдэг гэж боддог. Ааха. Яг цаг хугацаа өнгөрөх юм тэгээд бас тэгэл таарлах юм ч юм уу дуу муу сонсох ч юм уу тиймэрхүү зүйлүүд бол их тохиолддог байсан. Аа. Явсан газар болгоно юм бол энэ хүний зураг ч юм уу тийм. Аа.
хүмүүс таардаг таарсан. Танаалаа бисэн аа. Хүн шиг үл хэлэхгүй байсан юм шиг байна. Аа. Ер нь тэгэл цаанаасаа л учирдаг юм шиг үлээ тий. Ер нь битэр тийж боддөг шүү тий. Чи за төвшөө чи нэг ноцгүй хилээчдэг. Уран албатай гэж яг хоёулаа таарлаачаал. Ер нь бол Facebook-ээр л ер нь лаг бичижсэхгүй. Аа. Гурсаа. Оо за за. Орондоо юу нэг би урд байсан бэж нэгсэн чи. Ийм хүн болохоор тэгээд миний арч чи. Яг нэг уран бүтээлээ тоогоод явдаг. Монголоо матрахтай байна. Аа. Тэгээ ер нь бол тэгэл 3 сар гартаа юм уу мессенжер бичээл. Тэгээ ер нь бол заримдаа нөгөө нэг нэт байхгүй л бол карт авал. Аа. Карт авах гадаад нэг гадаашаа ирдэг карт авал тэрнгээр байна. Аа. Тэгээ ер нь бол 7 өнөрт чинь баг л Монгол мөнгөөр 100 мянган төгрөг баримтчлагдсан юм тийм ярих юм. Аа. Зөвхөн утсанд ярих гал тий. Амар хэрэг. Тэгэл хоолыг сонсчул нэг сайхан болчихчих юм шиг. Тэгэл энэ яриад яваа сагдаад өрөөс ярих нь дуусахгүй. Тэгэл ингээд тэгээд ингэж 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 болоо. Өнөөдөр миний болсон. Бараг л идэж уусан юм аа битгий яриад юу тохиолдол их тохиолдол гэсэн. А ер нь хинтэй ч ярихгүй зүйлээс битээр хуваалцчихдаг юм байх зү. Тэгэл ер нь бол тэр цагаас хойш ер нь 2 жил бид хоёр найзууд байсан. Тэгээд ер нь бол яг хосын харилцаа маань бол эхэлсэн. Юутэ хүний энерги гэж байдаг шүү дээ. Би анх яг одоохондоо танилцчихад надад айгүй энерги нь айгүй гоё таалагддаг байсан. Тэгэл нэг юм нэг хөөрхөн хүмүүс гэдэг их багтай наа. Юу бас гадна хол ингэж найзын хүрээлэл юм шиг хинэ дотроо аюушаа жанжан болцаа. Жанжан гэж яолаад гэсэн ер нь тэгэл юутэ миний яг тэр үзэл дотроо бодчихсэн миний хандлага магадгүй тухайн үед адка мэддэг байсан үг би мэдэхгүй байна. Гэтэл адка гэж хэсэг надад бол нэг тийм яг найзын харилцаанаас илүү цаашаа наагшгүй илүү өөрөө гүнзгийрэх сонирхолтой байгаа юм шиг яг тэр бас шипиг нь би бас олж авсан юм шиг байна. За. Тэгэл нөгөө хоёр хоорондоо жоохон жоохон шидэлцэл нөгөө жоохон шидэнгүүд нөгөөх нь бас олоод авсан юм шиг байна. Би нэг 2012 онд байна уу гадагшаа авсан аахгүй. Тэгээд нэг гадны фестивалд компани апог төлөөлөд явж исэн чи нэг модель охинтой таарлцсан. Тэгээд Малайзи модель охинтой. Тэр нь тэмдгийн нэг месси спейс юм шиг байна. Тэгээд чи Монголоос Сэлэнгэ гэж таних уу гэхгүй юу? Тэнгүүт нь би худлаа таньжлаа манай найз охин гэж хэлсэн баггүй. Тэр үед битээр найз охин охин болоог байсан. Ер нь бол чинь ингээд ингээд суучин. Би яг сайн өөрийнхөө найзыг таньдаг. Би тэр найзтайгаа уулзсаар ярьж байсан. Манай тэр найз үнэхээр байна. Тэр найз нь жоохон завгүй болчтой. Тэг түр манай найзтай ярьж байгаа шууд ингээд манай нөхөр дуусах. Би ингээд амар гахаар байна уу гэдгэн чинь айгүй тийм жоохон ааш муутай юм шиг сонсогдод. Байг гэлдэх юм бэ. Сайн байна уу гэж би тийм. Тэгээд анх танилцчихсан. Аа чи энэний найз юм уу? Тийм юу хийдгийг чамаа хин гэдэг ингээд тэгж л анх танилцчихсан. Аа. Тэгэл нэг хонц юм аага би ч дотроо жоохон ааш муутай хийг яг гэсэн хөөхтэй энэ да гэж бодчихоод тэгээд уцаа тарьсан юм чинь удаачгүй энэ миний дугаар шүү гэж мессеж ирчихсэн. Оо яг хөөргий за. Яагаад уцныхаа дугаарыг явуулчихваа гэдэг. Эрэби. Тэгэл би аа гэхдээ тэгт хоёр тэрнээс хойш чинь анх 9 сарын 23-нд танилцчихсан. 12 сарын 1-2 хүртэл ингээд өдрө болгон татралтгүй мессеж утсаар ярилцдаг байсан. Айгуу санаа тийм юу юм бэлээ. Амар хин бичээл энэ. Гэтэе юу хийж байгаа мэдгүй. Нэг тийм амар зүгтээ юм. Гэхдээ ер нь л ингээд өдөрт бараг 1000 мессеж хийсэн тийм. Нөгөө 300 мессежний ирэх авдаг байсан тэр үед болохоор 7 жилийн өмнө. Тэгээл хоёлаа мессежний ирэх авчаал тэгээл тэр нь дуусан гол ахиж аваад өдөрт 3 тийм ирэх авдаг байсан. Өө зай зай. Тэгээл хичээл энэ өглөө өглөөний үүрийн 6 цаг хүртэл уцаар яриалэн яриалэн. Тэгээл манай хүн чи сүулдэ нойр нь биш тий ингээд хэлэхгүй. Тэг би чи одоо унтаа гэж хэлсэн. Окей би унтахгүй. Нойр өрөхгүй нэ гэж хэлсэн баггүй. Үгүй чи яг унтах гад энэ аван тунд гэдэг юм гот. Унтаагүй байна гэж жоохон битсэн. Би хамгийн анх яг марлаг анх чинь тэр нэг тэр нэг жил цагаансараа гэрчлээсэн. Аа тийм шүү дээ. Би ерөөсөө аавжийн мэдтгүй байсан. Би миний хамт байдаг байсан. Наачи ээж аавд нь тэгээд марлагийн аавжийг мэдтгүй байсан. Тэгээд хамт очихгүй гэнтэй амьдчих واخгүй. Тэгээд хамтаараа гэрч нараа залгаад тэгээд
сууж исэн чи тэнцэн нэг хэддээ охин гэж ээжтэй туслаад галтамаа нэг юм хийгээд байна. Аа за. Тэгэл өнөөс ивдэнтэй өөрөө охин бэ гэж агуулсан. Тийм гоё батан мэдэрч хэлчихсэн анхаараа. Тэр үед чи марлаа 16 долоотой байсан. 16 тийм байх тийм. Тэгэхээр ёстол хөрхөө жоохон охин харагддаг нараггүй л. Тэр үед би бас нэг өөр найз залуутай байдаг гэсэн үг байхгүй. Аа за. Одоо квант ирээд ээж аваад бүсэлжсэн болохоор нэг тийгэж бас өөр залуучуудтай тэгээ миний тэр амьддаг байсан Охайо гэдэг тэр Америкийн мод чинь Монгол хүмүүс аягүй баг. Тэгээд багасаа нэг тийм Монгол хүмүүсийн хажууд тийм найз нөхөд Монгол хүмүүстэй найзлж гэсэгөө. Аа тэгэхээр бас өөрийнхөө насны Монгол хүн одоо залуу малуу харсан ч гэсэн би нэг яаж харьцааж мэдхгүй. Тэгэхдээ нэг жоохон ээж авдаа туслаад цаймаа хийж өгөөл те. Тэгэл гэтээ харчаад дотроо хөөрхөн царайлаг залуу байна даа гэж би бодож исэн. Гэтээ бас өөрөө найз залуутай тэр үедээ найз залуу байсан болохоор нэг юм тойрних юм яриач үү те. Нэг юм. Чи нэг торт хийчихсэн шүү дээ. Жигсний торт. Тэг би айгуу тийм торт март хийх торт. Тэний тухай нэг жоох ярьсан байж мэд. Өө нь ямар гоё юм торт ээ гэсэн чинь марлаа гэж. Тийм миний охин хийсэн штэ гэж хэлсэн. Аа. Тийм манай цачтай дээр завгүй гэдэг хүмүүс туслаа. Баг хүмүүс ирсэн байсан цагаан сараа. Би бинийхаа нүдэнд аяга туссан юм шиг байга тэр үедээ. Аа. Тэгээд надад болохоор хамгийн сайн санагдж байгаа нь болохоор одоо бүх хүмүүс явцсан. Ингээд гэрээ цэвэрлэе, гэрээ цэвэрлэгийг аймаагаагаал ингээд ээжтэйгээ юма цэвэрлээд байжсэн. Тэгсэн чинь яагаад ч үлээ нэг Тэмүүжин гинэр гарсан юм аа. Тэгсэн чинь тэр хооронд манай ээж тэгсэн баггүй юу? Юу ээж нь охиныгаа нэг иймэрхүү нэг сайхан залуутай л өчрөхийг нэг иймэрхүү залуу айгүй ээжд нь таалагдаад байдаг. Юу миний охин нэг иймэрхүү залуутай одоо юу би уучраач чи миний тийм болтой юм. Тэмүүжин дээр жишээ аваа. Аа тийм. Би ээжтэй хэлдэг аахгүй ээж та тэр үед тэгж хэлчихсэн гэж юу яриад байгаа би хэлсэн шүү дээ. Тэгвэл марлаа гэж юу гэдэг айхтар харсан багтаа бодсон багтаа тийм нэг меморигалаа буцаагаад. Тэр үед одоо юу одоо ээж зүгээр Тэмүүжин гин байгаа гаднаас нь харчаад зүгээр алтайхан залуу байна гэж дүгнэсэн юм уу тий. Тэгээд надад тэрийгэ хэлчихэд нэх юм их юм бодоагүй хэлсэн ч юм уу. Би болохоор надад бас нүдэн тосон болохоор юу тэрийг хэлтнаас бас я тэ илүү тогтсон юм шиг аа. Тэгээд 2 жилийн дараа штэ бит хоёр яг ингээд үерхэд илүү жоохон ингээд ярилцаад одоо хитэн болоод ирэхэд дараа нь бийж та санжийн үе Тэмүүжин та тгийж хэлжээсэн гэсэн чи юу яриад байгаа бэ тийм ястай хэлдэг юм биш. Тийгээгөө одоо өнгөрсөн. Одоо би тгийж хэлээгүй. Би та хэлээгүй л гэдэг. Тэгтээ надад бас айгүй сайн санагдаад байна. Зүгээр л нэг Ирландын хамтрууч гэдэг үгнээсээ тэгээд анх танилцсаа тэгээд Ирланд нэг 2-3 хоног үргэлжлээ. Тэгээд тэрний дараа нэг бид нар хамт өнөрөө нэг Ирландын багаараа хамтдаа суух болоод нэг газар. Аха. Тэгээд тэр цагаад Ирландын багаараа хэдүүлээ нэг агаарт гарыг. Тэгээд агаарт гарахаар болоод тэгсэн чинь тэр үед яг нөгөө битээр ингээд яг зүгээр найзууд байсан байхгүй юу? Тэгээд зүгээр юм шиг юм аа. Тэгээд цаавар яваад тэгээ тийм бүүнөр ингээл юм яриад дитаал чинчний яг ингээл бүүнөр ингээд юм байрч байгаа тэгсэн чинь өрөөнд битэр хойл уулцсан байдаг хгүй юу. Тэгээд яг дуу явчихсан. Тэгээд нөгөө агшин гэдэг дуу байдаг шүү дээ. Агшин дуу. Тэр дуу яг ингээл киноны дуу тийм. Агшин киноны дуу. Яг тэр дуу яваа. Тэгээд битэр яг ингээд хамтдаа бүжиглсэн хгүй юу тэрээ. Тэгээд хойлсоо өрөөнд уулцсан. Тэгээд яг битэр яг ихлэх битэр агшин кино Ахсан киноны дуунаас ихшмэн гэдэг боддог юм аа. Ааха. Тэр ингээл тэр дуун дээр ингээл хамтдаа бүжиглээл амар гоё юм. Яг тэр үед ингээл амар тогтлол. Ааха. Тэгээд тэрнээс ашаа тэгээд уулцдаг болчихлээ шүү дээ. Ааха. Үгүй ээ тэр дуу яасан чинь яасан санжаа бүжиглээ гэсэн юм уу? Эсвэл яагаад хоёр гинт бүжиглэж байна? Тий, бүжиглэх болов. Аа юу гэдэг хоёр басна. Яагаад бүжиглэх болсон юм бол та? За, тэгээд би ололтыг тийж бодохгүй байгаа л да. Яг хоо. Эрэгтэй хүн чи угаасаа нэг төрүүлж тэр тал дээр хардаг штэ тий. Аха. Эрэгтэй хүн чи төрүүлж хэдлэх хэвээр штэ ер нь алал. Тэгэл ингээ харсан чинь л нэг айгүй өөр хөн байсан. Аха.
Тэгээл би тэр үед ямар хөрх охин бэ гэж тал багы анхны хацаар дурлаад. Тэгээл тэгсэн чинь яг тэр үед болохоор зэрэг маа тэр нэг продюсер Бояагай залуу маань болохоор тэр реклам дээр бүтээр ингээд үнсэлцэхгүй өстой. Үнсэлцэх ёсгүй юм аахгүй. Аха. Үнсэлцэх ёсгүй, баг гараасаач барих ёсгүй. Тэгсэн чи юу вэ? Тэр реклам дээр чинь бид хоёр хамтдаа эхлээ хоол идж байгаа, машинаар хамт зугаалж байгаа, буудал орж байгаа. Тэгээ тэр яг айгүй азтай тэр үед нөгөө нэг юм Чингис зочд буудлын нөгөө нэг хүлээлгийн танхимд нь яг нөгөө хурим болж таарад. Тэгээд яг хурмынх нь тэр нөө зарцсан юм дээр нь бид хоёр гарч ингээ хурим бийж байгаа юм шиг зурга ахуулж байгаа. Айгүй азтай тэр үед тэг таарад. Тэгээд тэр үед бид хоёрыг бас өмсөлцүүлчихэж байгаа. Аха. Тэгээд тэр үед чинь бид хоёр анхны өдрөө танилцсан. Тэгэл ингээ өмсөлцүүлж мөсцүүлэл тэгснээл хамгийн сүүлд реклам хийсэн чинь үнсэлтийн хэсэг үрсэн ороог угаасаа нөгөө нэг манай Бояагийн явуулга байсан байгаа байхгүй юу? Таавал үнсэлсэн мөс зэрэг үнсэлсэн. Тэгээд сүүлд нь тэрийг угаасаа оруулаагүй рекламны тэр сценарий нь угаасаа тийм байгаад юм бид. Би чинь 1-8 дугаарын хүртэл хотод сурч байсан байхгүй юу? Хотын нөгөө хараагүй хүмүүсийн харааны бэрхшээлтэй хүмүүсийн сургууль сурч байсан. Тэгээд тэр үед нөгөө маань сургууль 8 жилдээ явж байгаад 8 дугаар ингээд төгсөөд 9 дугаар ингээд Эрдэнтед зөвөр ерөнхий боловсролын сургуулийн яг 9 дугаар ингээд орох болоод тэгээд Эрдэнтед отойхон 10 жилийн 1-р сургууль гэж 1-р сургуульд орсон ч яг эхнэрийнхээ ингээд ороод тэгээд 9 дугаар ингээд сургууль яг 10 дугаар ингээс би хоёр үргэлж эхэлж байсан. Нэг ангиас өргсөн юм штеп үү? Тэг нэг ангиас төрсөн аас ахгүй бид хоёр. Аа за аха. Анги ганц ахгүй. Тэр анх нэг Ван Кишмэрийн зургийн явуулсан дээр танилцчихсэн. Аа. Тэгээд анх тэр чинь урд нь аль би могийг говийн зурганд орсон байсныг би харж исэн. Аа тэгээд дараа намайг тэмцчлээ гэдэг. Би ямар хүнтэй зурганд орох юм болоо гэхэд мөн манай хүний хэлж исэн. Тэр үед манай хүн чинь торог компани модель байсан. Аа. Тэгээд би тэр чинь анх автобуснт тэр яг нэг төр хорх руу зургийн явуулсанд яваад тэгээд тийхэд тэр маш автосансаар танилцчихсэн. Тэгээд анх бол надад бол хамгийн түрүүнд царай амар таалагдсан юм бүр хөл нь хамгийн их таалагдсан. Хөл нүцгэн явж ирсэн юм автосан. Үгүй ээ. Үгүй юм болчихлоо гэх байхгүй. Аа, шорттой. Манай үнч нэр Монголын шигшээ тавд хөл мөгцөн штэ, мэрэгчлийн хөл мөгцөн. Аа. Тийм, тэгээ хөл нь аягүй юм болчихлоо. Тэгээ би тийм одоо ихтэй юм болчихлоо хөл нь дуртай. Тэгээ тэр хөл нь надад хамгийн их таалагдчихсан. Аа. Чи би бол нэл анх өрөөл анх харахтай ямар гоё юм бэ л гэж ярьчихсан. Шууд хэлээд бол. Тэгээ өмнө нь бас нэг Монголд бас олон зургийн олд нь олдонд орж байгаа. Ер нь би орд нь харж байгаагүй байсан. Тэгж анх удаа харчихсан. Тэгээл хүмүүс тэгтэл бол тэгээл хөөх юм гоё юм ээ л гэж хэлсэн дээ. Аа хамгийн их таатай бас яг муухай айстай гэж бодож ирсэн гэсэн шүү. Баасан. Тэгээд жоохон ер нь айстай байна л гэж хэлсэн. Яагаад тэгж бодсон юм? Юу бид яг зургийг авалтаа яг тийм зургийг авалтын дараа маш шоутай байгаад идэг. Тэгсэн чинь нөгөө зурагч нь мөгий тэр зурагчд нь амар таалагдаад тэр энэ хоёр тэр нөгөө голын тийшээгээ зургийг авахгүй явцсан. Би нөгөө шаварга яарад идэг. Тэгээ хурдлаач ажил дууссаад тач яа хувийнхаа юм хийцгээе яваад байгаа юм бэ гэж би ууралсан байхгүй. Тэгсэн чинь дараа надад танилцчаад балер ээжтэй би гэж утсан гэсэн. Өнөө нэг юм усан дотор зураг байдсан шүү дээ усан дотор. Аха. Гэжсэн бол тэр зургийг авахгүй гэсэн. Аа. Тэгээд тэрнээс хойш бас яг шууд бас нэлээд тэгээд хэсэг жоох хугацааны дараа бас чадлж эхлэв тий. Тэгж байгаа дуулж эхэлчихсэн. Аха. Танилцсанаас хойш бол нэг 5-6 сарын дараанаас үтер ингэж чатлж матлаад явуулддаг болсон. Яг уулзаад ирсэн ярэ одоо ярэ хүний үзэл бодол хэл бүх юм яг бүхэнд нь би анхаасаа амар татагдчих эхэлсэн. Тэгээ ингэ юм яг шудраг тэгээ юу ч ингэ шалтуурд чийдгүү бүх юм яг сэтгэлээсээ идэг энэ замд би бол хамгийн их татагдсан. Тэгээ дээрэс нь маш их гоё хаал хийдэг анхаал тийм баг хатаад байсан юм л. Муус л аа хаал хийж чаддгүй гэж боддتي. Гэтэ би бол хаал хийж чаддаг. Яг нөхөртөө тийм нөхөртөө таалагч байх болно шүү дээ. Тийм ээ. Анх одоо би винийгаа харсан гэвэл тэр жил нэг 1999 онд анх би винийгаа харж ийсэн. Аха. 10 жилдээ манай ангид улирж орж ирээд. Тэрэс улирж орж ирсэн гэж үү? Дэвшиж гээд. А доороос дэвшиж орж ирсэн юм байна. А за.
Тэгээ манай ангид анх орж ирээд тэгээд би бивинийгаа харж илаа. Би бивинийгаа чиш намайг анх харж исэн гэж ярьдаг юм. Тэгээ. Яг л анх чинь 7-р анги байсан. 7 байсан уу? 7 байсан. Тэгээд нэг анги чинь 32 моёо хөвгтэй байлаа шүү дээ. 35 моо. Манай анги чинь 36 хөвгтэй байсан уу? Тэгээд их анзаардгүй байлаа. Ямар хөвгтүүд ангид болж олон хүн яаж бие нэг танилцуу? Аа. Атаа яврэ. Би ингээд тавтам юм байна. Хинтэй ч ярьсан ингээд яриад байдаг байхгүй. Одоо би бүр сүултээ аанти би гуйц суусаа. Та 7-р ангитай бол яг нэг ангид болж орж исэн. 6-р ангитай болохоор манайх ч нөгөө нэг анги бүрдүүлж исэн нэг юм шинэ сургууль юм уу те. Төгөө болохоор тэр сургууль чи 4-р ангид очсон тэл үү? 4-р ангитай очсон. Би болохоор баг сургуулаа өөр сургууль төгсчөөд 6-р ангитай тэр сургууль очижсэн баг. Тэгээ 6-р ангитай болохоор хоёр өөр анги жаа. Төөч Сэлэнгийн шүү дээ нэрэ. Хоёулаа Сэлэнгийн. Сэлэн тий Сэлэнг аймгийн Скватар сумынх. 4-р 10 жил. 4-р 10 жил гэхэд сургууль битүүр ам танилцсан багхгүй. Тэр одоо гүнзгийрүүлсэн сургуультай сургууль гэж нэгж ирсэн анх. За. Тэгээ 6-р нөөг 4 төгсөж би намайг 4 3 төгсөж байхад анх хүүхдүүд эсэлтээр авчихсан санагдах юм. Одоо энэ тэнцлийн сургуулиудаас нөөг одоо гүнзгийрүүлсэн сургууль юм чи арай гайгүй сурлагтай юм уу. Тэгтээ 3-р ангийн хүүхдээс сурлага мурлага нэг сайн мууч гэж юу ах вэ те? Тэр яг нэг гүнзгийрүүлсэн болохоор шалгалт авч ороод тэгээд дөрөвдөө нөгөө нэг шалгалт өгөө тэнцээгүй хүүхдүүд нь долоодоо зүгээр шалгалтгүй болсон үед нэрж орж ирсэн тийм юм байна. Ямар амьд. Аа, тэгсэн дээр би дөрөвдөө ороод манай хүнд долоодоо орж ирсэн юм аа. Би зургаар ингэж орсон. 6-д орсон юм байна. Шалгалт өгж орж ирсэн. За тэр аах вэ? Одоо тэгээд 6-дугаар ангид төгсөөд гүнзгийрүүлсэн сургалтаа гээд ингээ ангид хуваагдчих байгаа аахгүй юу? Математик, физик, хийм, биологи, нийгэм, хэл гээд. Тэгээд төгөөр ахаар угаасаа багаасаа нөгөө хуйлж олно гээд. Яг нийгмийн чиглэлээр явах гэж тэр ангид ороод аа. Би болохоор бас угаасаа хэлээрээ явна гээд Орсид энтрэ нөгөө конкурс ингээд хэлээр орно гээд хоёулаа тэр ангир орж исэн. Тэгээд анх 7-р ангитай танилцчихсан байхгүй. Тэрнээс бол яг 6-р ангид нөгөө анги мангит нь бол нөгөө жоохон хөвгтөд болохоор их мэдхгүй ш. Би бол нэг сайн мэддэг байсан. Гэхдээ ер нь бол яг аамир сахилгагүй, махилгагүй, хөдөлгөөнтэй нөгөө сургуулийн хөвгтүүдийг мэддэг ш. Нэр мэрийг мэдхгүй ч гэсэн ер нь бол хараад бол нөгөө ангид ийм нэг хөвгт байгааг бол мэдчихсэн. Гэхдээ бол их аамир сайн мэ хайртай мэртэл болоогүй байсан. Аа одоо сүүлийн үед ингэж л яриад байна. Хөвгчлэгдэд байна. Тэ. Би хоёр ог нь ингэ ихсэн. Тайг анх танилцсан түүхийг анх бивэнд хараад тий ямар мэдрэмж асуулт ирэнгээ ярих асуусан чинь хоёр сургуулийнхаа танилцуулт нь бол бүр яг тийм арай жоохон дэлгэрэнгүй амжирлаа яг тийм сургууль хасын жорд бол бас яг нөлөө байгаа хэл та тий за яг зөөр анх харсан тэр юм удаа тэрийг л сая яасан арай жоохон дэлгэрэнгүй байсан тий яг анх харсан хайр дурлал үүсснээ ярив тий та нэр яа дүү үлээ. Би одоо би ямар би ихлэ сайн болсон. Тэгэл 7-р ангитай нэг анги болоод хоёулаа одоо ангийн хүүхдүүд чи би өвнөгөө мэдээс тэгэл жоохон ингээл тэ одоо юу гэдэг юм бэ? Би яг яаж би ерөөсө энэ надад ерөөсө тэрийг хилдэг байхгүй. Би ерөөсө одоо ингээл тоглоомор чим шиг юу чим шиг ингээл надад айгүй сайн байсан гэл би тэгэр ааха тийм гэж хаад идэг. Одоо өнөөдөр сонсөй. За өнөөдөр сонсөй хөвшөө. Тэр юу яасан юм аа? Тэр их ивгүү. Нэг юу яахгүй юу? Манай хүн нэг эднийх шиг шарт авандахад байдаг гэсэн. Би тэгээд сургууль руугаа явж исэн чинь алин барьцсан явж яхад би харалгүй мөргөж унгаагаад. Алим нь асгараад гэж. Алим нь асгараад. Тэгэл жан жан гэл үү. За одоо тоглоом цаашаагаа. Хөөе. Өөр яг жинх. За би ирлээ. Би болохоор нөө 8-р ангид ч ингээл нөө хүүхдүүд би эндээ сайн болж молоод үерхэл мүерхэл яриад хэлдэг шүү дээ. Тэгээ тэр үед болохоор яг сайн байна гэдгээ мэдсэн баггүй юу? Ангийнхаа хүүхдээ сайн болсон гэдгээ мэдсэн. Тэгээ сүүлд нөгөө би чи яг тэгэхэд өдрийн тэмдэглэл айгу бичдэг байсан ма. Тэгээд 7-р ангийнхаа өдрийн тэмдэглэгийг яг сарсан чинь 7-д болохоор нөө өөрийгөө сайн байна болсон гэдгээ мэдхгүй нөө тийм юм уу мэдхгүй л явсан юм шиг байна. Тэгээ өдрийн тэмдэглэлээ уншсан чинь тайм амарч байсан манай ангийн төвшин баяр тэгсэн манай ангийн төвшин баяр гэж бай. Төвшин баяр төвшин баяр гэж баахан бичсэн. Тэгээ сүүл бодох нь ер нь 7-р ангитай бол айгүй сайн байм болсон байсан юм шиг байна. Тэрийг нөгөө нэг жоохон болохоор мэдхгүй ер нь үерхэл сайн бай.
ер нь тийм ингэж юу яадгийг мэдхгүй болохоор яг өөрийгөө мэдхгүй аа. 8 дараа ингэж болохоор ангийн хүүхдүүд ингэж яриад би тэрэн цан цан ингэж тахаар яг нөө мэдээд яг төөгий цайн байнгэ л нөө төөгий гэдэг байхгүй юу? Манай ангийнхан ч гэсэндээ төөгий гэдэг. Тэгэл төөгий цайн байнгэ яг мэдэж эхлэе. 8 дараа ингэж бол яг сайн болсон амир мэдсэн. Тэгэл нөө анхны хайрмаар гэл амир ярьдаг хэсэн шүү дээ 10 жил ч юурээсөө. Тэгэл яг анхны хайрмаар гэл шүлэг мүлэг зохиогоод ёо одоо тэр шүлэг. Айгүй шүлэг зохиосон байдаг шүү дээ. Би тэгэх чинь бас их шүлэг мүлэг бичдэг байсан. Тэгж жаад бичдэг байсан. Тэгж хүн болгон бичдэг байсан байлгүй дээ. Нөө дурсан хүн болгон шүлэг чиж үг байдаг шүү дээ. Би нэг юм цинхэр дэвтрээр дүүрэн шүлэг бичсэн байсан шүү дээ. За. Эхнэртэй зориулаад. Оо за. Одоо тэр үед ангийнхаа охин зориулаад тэгээд янз бүрийн шүлэг үчиж өгдөг. Одоо тэр дэвтэр манаас алга болцсон. Тэгжээд би нөө нэг тэр үе чи их очиж нөө ном гууж авдаг байсан. Ааха. Бага мөртлөөс бага номоо очиж гууж авна. Ааха. Надаа байдгүйгээд. Ааха. Тэгжэл их уулздаг байлаа. Тэр одоо уулзхал гэхүү нэг харчаал хайрдаг байсан багта одоо номоо аваад. Тэгээд гэртээ очиход уншихгүй зүтэй тэр номыг. Юу гэж уучлаарай хичээлэн чи даалгавар маалгуулч хийхгүй шүү дээ. Тэгэхээр ингээд бодоод гэмрээл ингээд яагаад гэдэг гэсэн үг. Аа байж байгаад очиод хаалгын тогш нь аав ээж мэж энэ тайлангууд нь учрал байна уу гэд. Байна гэд. Тэгээ дуудаал тэгээс хараад явсан. Чи надад тийм нөх номыг өгч байгаа ч гэд. Тэгэл өгөн гоот нь тэгэл яваад гэн доош бижгэлгүйгээл. Тэгэд тэгж байгаа л нэг ангийнхан мангийнхан чи нэг орой морой бүгдээрээ бөөнөрөө нэг дими тэнэх маягтай байдаг шүү дээ. Нэг нэг. Тэгж мэгж байгаа л их яасан баг. Тэгэл аль болохоор нөө юу байх гал хөвчөөж мөгжөх гэж хийх юм уу нэг тийм л арга хэрглэж исэн баг. Тэгж аа би нэг битээр нэг ангийнхантайгаа юм ярь зууж байгаа салж яваад би гэрлүү нүргэж ивэл орцонд нь би нэг гуйжилаа. Аа надад үйлчээ гэдэг. Наад гурав гэлээ. Яг хоёр давхар бид нэг ч хоёр давхар тэгээ нэг давхар хоёр давхар хоёрын голт нэг юм юм байж нохоо гэдэг. Тэгээ би орцроо яг байрлуун дөхөж ирснээс хойш бодоод явахгүй юу? Одоо яг гойх уу яах вэ гэлээ. Тэгээ за юу гэж хэлэх үг бол тэрнгээ нөгөө нэг хаж юм юм ч ярихгүй заяа хажууд нэг л нөгөөтгөл бодоод яваад байгаа ш би за орцныхын тэнд очиж байгааг хэлэх үү хаалганых нь гадаа хэлэх үү хоёлоо үерхий гэж хэлэх үү юу гэж би чам сайнч гэж хэлчих юм тэгээд Тэр би бодохгүй юу? Сайн гэж хэлчих юм бол надад хариу ирэхгүй шүү дээ. Ааха, гэл гэрлүүг очвол тэгээд дуусах юм тийм шүү дээ. Тэгэхээр чи ямар ч юм хариу авах юм хэлэх хэрэгтэй байна маань гэж бодож байгаа л. Яг нэг хоёр давхрын голдон нэрэл эн чи яг ингэ энэ бас жоохон ханд авцсан юм шүү. Ааха. Гэрлүүг удаа орж шүү. Ааха. Явд нь удаа ашраа. Тэгэхээр за энэ л надаас нэг гоё сюрприз л хүсээд байгаа юм байна. Тэгээ би хэлж ганаас нь байж хэлэхгүй. За. Учирлаа хоёлаа үерхий гэдэг. За. Тэгсэн чи юу гэж хэлсэн юм нэр? Амар хурдан заа гэсэн шүү дээ. Тэгээ тийг хэлээд. Тэг тэр бас их сонио. Тэгээ тэгж хэлчихгүй та айгүй бол гэрлүүгөө гүүж ороо би гэрлүүгөө гүүгээд хайрцсан баха. Хэцүү нэрэ тэгсэн тий. Шууд хариугаа хэлээ. Тэгээ шууд Тэгэл маргааш нь шууд намайг өглөө нь хичээл рүү явахд шууд манай гэрээр дайрж ирэл. Тэгээд өдөр болгон цаг хичээлдээ явуул. Тэгэл баг жилнээсээ алт байсан юм үгүй юм тийм хэлсэн. Тэр үерхэлчтэй хичээл руугаа цуг явуул. Тэгэл замдаа баг юм юм яаж юм байхгүй зүгээр ингээл өөр хичээл хийдэг байсан баг. Хэл ингээл цуг явж байгаа л тэг нилээ сүүл рүүгээ хөдөлч мөдлсөн байгаа. Хөдөлгөхөөр л хараар халууд үгүй байсан. Үүл мүүч амар үүд юм байсан шүү бид нэг жоохон баг тийм. Сургууль руу явахгүй цангацаад очдөг байсан. Тэгээд гаднаа цангацсан мөртлөөсөө биш дотроос халуун цаалт. Ноо гарнаас нь барьсан чинь амар халуун юм шиг санагдаал. Наа манай тайм нөө ерөнхийдөө ангих амар атман. Нэг тэр сургуультаа тэгээд хамтлагтай байсан бас дуулдаг. Тэгээд ерөнхийдөө баг тэр үед ч одоо нэг охтуудын яг л нэг тэн охтуудтай тийм амар ад байна л дээ. Тоглолт моглолтоо хийэн тэгэл тэр яг байдал нь одоо тэгээд амар урт ихтэй байдал тэгэл бусдык амар манлайлтдаг байдал нь айгүй татсан юм уу тэгээд тэр яг тэр хэсгэл одоо тэгээд яг юу яг тийм татнах яг миний хариу болохоор ерөнхийдөө Өөсөө нэг бусдаас нэг онцгой хүн гэж байдаг шүү дээ. Надад хамгийн оо та бараг 15 16 октоос илүү
яг ч юм бэ миний ял надад нүдэнд амар туссан болохоор л очиж танилцъя гэсэн багтхой тий. Тэгэл тэр ерөнхийдөө яг тохоо уу юм бүх байдал надад аюу таалагдчихсан учраас гэжсэн баг. Тэгэд яг амьдралын ихэр одоо ингээ яваад ирэнгөт одоо хайрынхаа бүх цанд нь ингээ амар татагдчихээн. Бүр ингээ улам гоё илүү цаг олон цаг хугацаа ингээ хамтаа өнгөрөх амиг хүсдэг. Тий. А одоо л байрлал солигдчихсан гэж яриад байгаа болохоос энэ хүн чи араас аюу удаа гүйж. Аа. Одоо хүмүүс ярихдаа бас миний араас күнсэрэг наваг аваасан гэдэг. Ая найз удаа. Атал үнний нийлгээд. Тэгээд анхны харц гэдэг чинь бас байд юм байл шүү. Залуучуудаа ярихад тий. Энэ анхны харцаар шууд мэдээж ингээд анхны харцаар шууд дуралдаг хүн дээ. Тэгээд тэрийг хайр болгож чадна гэдэг бол хамгийн сайхан зүйл юм шиг байна. Тэгээд би нөгөө хөдөөний оюутан хөргий. Оюутны байранд. Тэгээд нөгөө сайдрын сургуулийн оюутны байр Арслантай гүрэн дэсэн. Энд одоо нөгөө оюутны байранд ижсэн чи манай хүн орж ирсэн юм аа. Оюутны байранд. Оюутны байранд уу? Аа за. Тэрнээс өмнө би нөгөө драмын юунд харж байгаагүй л дээ. Ер нь нэг харж байгаагүй. Тэгээд оюутны байранд орж ирсэн цагаас нь хойш анхны харцаа шидэж. Тэгээд тэр цагаас хойш араас нь нэлээд гүйсэн дээ. Ер нь бол одоо олон юмор одоо нөгөө ер хүний хитэм их гэдэг үйлээ 10 хитэм их тэр нь одоо бүгдийг хэрэгэлсэн баг. Тэр нэг 10 тэрнийг арай хитрээгүй л нэг зөвшөөрсөн. Би нэг ямар хөөрхий байлаа. Эдгээр намайг ингээл нөгөө орой ингээл өрөөний хаалга тагшаал гараад ир гэл дуудаа. Уулцсан болцгийг л өгсөн хайхгүй. Өө бодсон чи ич. Тэсвэл чи нөгөө юу яагаад Тэгээд одоо манай нэг найз охин Идрэг бас бит хоёрыг нийлүүлэх гэж их ярьнаа. Гараад ирэлтэй чи ганц уулзчих л даа гэд одоо одон тэмрэлгээ байх байхгүй. Тэгээд баян дуудаал уулзуулах гал би болохоор тоохгүй. Тэгээд тэгж тэгж нэг өдөр уулзаж үзье. Ярьсан чи энэ маань өөрөө надаас ичээд. Доошо баши хараад ингээд шал мал ингэж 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 мингээд. Тэгж яа би нөө өрөөндөө гэд нэгчлэн гуравтай дөрүүлээ өрөөндөө төсөхгүй. Тэгээдсэн чинь бид яг нэг өрөөндөө тойр тууд суугаа хүдэр тоглож ирсэн чинь гинт хаалга ингээл амар хүчтэй савжгарыг орж ирээд оноо гэдсэн чинь аа. Хойло үерхий. Би ичээл гараа. Зоригч хийсэн юм яаш тий. Асар том зориг байгаа үстэй. Тэгэл тэгж байгаа тэгэл тэрний шин дараа багы цагаан сарын амралт таарсан юм а тий. Тэгээд оюутнууд чинь сар гараа амраа тэр үед чинь нөгөө нэг эдний суманд сүлжээ байхгүй. Тэгээ сар гар энэ надтай нэг ч холбоо байхгүй алга болсон чи би энийг өгүүлээд өөрөө тэгээ эренгүүд нь зөвшөөрсөн шүү дээ. А хилчээл тэгээ хүлээсэн байх шүү дээ. Би юу нэг хилчээл тэгээ яваад өгсөн юм ба шүү дээ. Хариугаа сонсолгүйгээр. Угаа тэгээ энэ чинь ганц нэг мессеж дүн байхгүй чи хөөхөн шүү мөөхөн шүү гэж мичээлээд байсан. Тэгжээ нэг өдөр гинт нэг танихгүй дугаараас сайн уу маань уу хөөхөн шүү гэж ороод ирсэн би хинбэ гайхсан чи надаас өөрхөн чамайг тэгжээсэн юм уу аа тэгэл тэгэл зөвшөөрсөн юм да ер нь бол эмэгтэй хүн чиг цаагаараа бас ингээд тасчтай юм шиг гэдэг шүү дээ тэг би бол одоо оног бол надад шууд дурсан гэж хэлэхгүй хараас нилээн гүүч одоо тэр олон мехийг хэрглэж тэгж өжиж өөртөө тасгсан юм байлаа. Тэгээ гинт алга болсон чинь гинт нөгөө тэр нөгөө санаа тавьжсэн байг мессеж хийсэн байх болсон юм шиг юм байна. Тэгээл үгүйлээд нөөгч яач вэ гэдэг амар тэр орон зайн үгүйлэгдээд тэгээл ирсэн чинь ирээл жан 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 гэх мэт таахтай юм шиг. Тэрийн танилцсан түүх болвол Next Electronics гэдэг компанитай салшгүй холбоотой. Тэгээд за би бүтээр ингээд өөр өөрсдийнхөө өнцгөөсөө ярьж хожоох уу? Зүгээр. За миний харсан өнцгөөс миний өнцгөөс ярихаар болохоор би Next Electronics гэх компанитай рекламын жилийн гэрээ байгуулад тэр чинь одоогоос нэг 7 жилийн өмнө. 7 жилийн өмнө шүү дээ. Тэгээд ажиллаад хамгийн эхний рекламынхын зураг авалт бас эхлээ постерийн зураг авалт болоод дараа нь рекламынхын зураг авалт болж исэн чинь нэг залуу ирсэн сахгүй юу. Тэгээ нэг би ингээ хүний готлон дайвуу туртай. Готлоо гэж гоё готлон дайвар туртай. Тэгсэн чинь нэг юм нөгөө морины юм шиг эргэтэй хүнийг юм урт төрийтэй готл өмссөн. Тэгээ тэр үед бас аяга ховор байсан юм аа.
Хор. Тийм бүлэн үсчих үсчих юм уу? Тийш тий орт юм. Тэгээд тийм хав хар юм орт үрийтэй хутлын үсэн дээр нэг юм нүдний шилтэй тий ингээд энэ хоёртл нь яг модны үс бэ энэ хоёртл нь байна. Энэ үрийн юм орт тест ямар амар яг миний сонирхлын залуу. Тэнд ирсэн л намайг ингээд реклам тоолж исэн чинь нэг юм камерын хүлэн дээр уцаа тавиалаа бичээд исэн. Надаас ингээд нэмэнгүүд амар хөөрхөн инээд. Тэгэл ямар хөөрхөн залуу вэ гэл тэгэл над руу хараад тэгээ нөгөө нэг рекламынх нь тэр одоо ахнаар нь ингээд оо чирэг тэгэж ингээч гэл тэгмүүд ийм залуу тэр залуу гуглээс их хоёр гутлал гуглээс байсан. Ингээд яг нэвтрүүлэг реклам дуусаад гэсэн чинь заа жүжигчдийг ингээд хүргэж өгье тэнд бас хэдэн загварын охтууд одоо реклам бас ирсэн. Тэгээ загварын бас гой гой өндөр өндөр охтууд тийч ирсэн байгаа. Би тийм чинь жижигэ юм. Тэгэл хүмүүсийг хүргэж өгөхөр болоод гэсэн чинь заа хатын төв рүү явах юм байна гэж асууж ийн манаа. Тэгээ би оо би явна штэ гэж гэсэн чинь аа заа миний машинараа суучих гэл. Тэгсэн чинь бас нэг загварын охин оо би бас явна штэ тэр зүг рүү гэх. Тэгээ битэр суугаад тэр охин төрүүлж очиод илүү урд нь суулж уртлээ судал тэр. Би тэгээ артын суугаа. Тэгээ тэр охин төрүүлж буугаа. Тэгээ битэр замдаа юм яриад. Юу гэж ярьж байж ярьж байгаа. Аа яна. Зат ярьж чаа. Амгаан. Тэгсэн чи манай үн тийм л амар машин аваад тэгээд битэр нэг бид тэгээд яг тодорхой санахгүй байна гэх юм ярьжсэн чи. Аа юу тэгээд амдрал амдрал ярьсан юм а тэр орон тэгсэн чи нлаа. Ер нь бол одоо шоу чингээс залах чинь. Аа тэгээд ингээд гоё бүх юм байна, ажил байна, мөнгө байна. Их одоо наад гоо ихнэр ихтэй байна лээ. Аа за. Усаач. Тэгээд тэр чи амар юм хийгжүүн лаг залуу ярьсан юм аа. Тэгэл би яг тэр өдөр найзтайгаа уулзчихсан. Найз бүрээ ороод за би найзанд дурлцлаа гэж. За тэнхтэй даачиж. Гэхдээ би нэрээ дурлцлаа гэд. А тэр үед нөгөө би сууй сурдаг. Тэгээд сууйсийнх нь нөгөө ангийнхныгаа эрэгтэй эмэгтэйгөө хайраа гэж дуулдаг бид нэр. Тэгээ нөгөө нэг а яг тэр үеч нөө бид нар нэг найрын төлөө найзуудаараа амралтанд явах гэх. Тэгээ нөгөө мана эрэгтэй найз мэн залгаад хайраа дуусч байна. Хайраа ивчих болж байна нөгөө. Би өөдөөс за бүгд нөгөө тгийж ярьдаг байсан байхгүй юу найзууд нь. Тэгээ хайраа байж байгаа гэсэн чинь. Манай эцэг хөө байж байгаарэ. За тэгээд ямар ч очроогийн хайжуу тгийж хайраа мараа гэж ярьж байгаа. Тэгээ найз дээр очоо би дуралцаа гэх. Тэгээд тэрнээс хойш нэг сар гараа холбоогүй байж байгаа л биш. Тэгээ холбоогүй биш. Тэгээд ерөнхийдөө нэлээд холбоогүй байж байгаа. Тэгээд надаа нэг миний нөгөө цалин next-с ирэх байсан чинь над руу би нөгөө Facebook руу дагцсан. Тэгээд амар зургийг нараад над руу ерөөс юм бичдэгвэ би ингээл яа над руу бичих байгаа юм бол би халагдаг юм байна. Өөрөөс төрүүлж өндөрт авах бол чинь чи нэг өдөр юм бичиж байна. Чинь чи цалин гэж авчиж өгье. Тэгээд даажаа тийхтэй гэх. Тэгээд тэр өдөр яг мөрөөдлийн театрт байсан. Тэгээд нэг Ганнам Парийгийн шоу болох гэдэг. Би гарах гад нүрээ бодож ийсэн. Тэгээд манаа он гэрийн доор ирээд цалин авчиж өгөөд би цалингаа авчаад тэгээд машинтайгаа ирсэн. Амар инээгээл нөгөө хөрх инээдгэр инээгээл ганган залуу бууж ирэхээр цалингаа авчиад баярлаа гэж орчихсон. Айгүй урт яриад байна. Тэгээд цалингаа авчиад орчоод тэгээд нөгөө орой Пари руугаа яваад тэр айлавтд болчихсон. Тэгээд яг парийн дээр орчоод тэгээ манай хамтлагийнхаа төрүүлээд явцгаагаад би тэнцээ найзуудтайгаа үлдээд тэгээ би хамтлагийнхаа доо болохоор би явлаа явлаа гэж хэлсэн. Гэхдээ найзуудтайгаа үлдчихэн тэгээд нэлээм байжгаад тэгээд байжсэн чинь манай найзууд юусэн юм харь шинжүү байгаад хаана би заа би юу явъя гэж цөмхөө өрөөд ганцаараа баарнаас гэстэй арих гэж талахгүй юу. Тэгсэн чинь кино шиг ингээд нэг сакас кино шиг ингээд араас нэг хүн ингээд таахгүй юу. Эргээд хэлсэн чинь юм байна. Тэгээл хараад инээгээл чи хаачих чагаа гэд харий гэдгийгсэн чи ганцаараа ёо гэдгийг ингэ гэсэн чи чи суучих би чам өргөөд өгье гэх юм. Тэр би нөө баарнаас чи шүн гарч байгаа юм чи тийм уугаагүй мө гэсэн чи уугаагүй. За за тэгээ тэрий гэл. Тэгэл тэр өдөр хөргөж өгснөөс хойш тэгэл нэг цалаа гэ тээ. Шүнжэнгөө юм яриад. За одоо энэ үний үн. Хамгийн 2011 он 7 жил юм. 12 онд сурууллаа төгсч ирээд тэгээ Next Electronics-д ажилд ороод тэгээ тэнхээ тавилгын purchase manager хийдэг байсан байхгүй юу. Тэгээд ерөнхийдөө Beijing-д баг нэг 15-аас 20 гаруй хоног ажиллана. Улаанбаатарт нэг 10 гаруй хоног ажилладаг. Энэ Beijing-д төлөөлөгч нь. Тэгээ байж байгаа л нэг өдөр
Улаанбаатар дээрээ лобс руу гарсан чи манай маркетингийн албаны даргах гэдэг хөөр чамстай найз өхөн олсон. Тэгэхээр би ч гэсэн ямар найз өхөн харилдагс болоог өнөө өрөө дэлгүр хаага зураг авалтдаг чи хүлээж явахгүй юу? Тэгэхээр за тгийгээ. Тэгээ бүх дэлгүр хаагад зураг авалт болохоор ингээ зураг авалтын цаг болоод оройн 9 цагийн алдар боллоод тэгсэр чинь завгүй огтод орж ирч байгаа. Тэгээ нөгөө ахруугаа энэ идэл донд юм уу гэсэн чи үгүй л гэдэг. Хүлээгээд зүйлээ бүх огтод нь орох альсны альсын жишээ. Тэгээ үйдсэн чинь дүлгөө ороод ирдэг. Энэ юм уу гэсэн чи тийм ээ тийм. Юу ч үгүй сандра. Тэгээ намайг тоох юм гэсэн зүгээр зүгээр ахна орой тархаан чиний машин хуваарлаад. Бич нэ хамгийн гол нөгөө гадаад судалгааны менежер байдаг. Тэд нар нөгөө маркетингийн албаныхан байгаад. Тэд нар шинжэнгөө зураг авалт хийгээд маргааш нь амарна. Би болохоор тэр чин шал өөр албаны хүн чин дурандаа байгаа өглөө 7 цагт ажилладаг. Тэр чинь баг 4 5 гэж дууслаа. Аа хүлээ сүулдэ баг дургуулч хүр шиг хайрдаг чинь гэж үлж одоо. Тэн чи би хайраа хайраа гэж яриад. Би хайраа хайраа. Тэгээ наваа сайн залуу. Йоо, чи найз залуутай. За, өөлөө би юусе харий. Тэгээ бас минь түлээсэн юм чинь бас дуусгаад харий гэдэг. Тэгээ яасан чи манай тэр ах юу хэлсэн багхай. Суудлаг. Дөлгөө энэ шиг суудчих гээд. Тэгээ лав явсан даа. Аа, зээ зээ. Тэр баг танилцаад баг үргэцээ юм дөө. Анх яаж танилцсан бэ? Яг нөгөө кинон дээр гардаг шиг мөргөлдөө алин масгараал тэгэл танилцсан уу? Яаж танилцсан? За бид хоёр бол Facebook дээр найзууд байсан юм байна. Яа их хэзээ сайн мэдэхгүй байна. Тэгээд би нэг би угаасаа нэг 9 сар болж явах нөгөө September гэдэг дуу байдаг байхгүй юу? Тэрийг амар таа дуу. Тэрийг шеэрлсэн байхгүй юу? Тэгэл тэгсэн чинь лайк дарсан байсан. Би нөгөө нэг лайк дахаар тэрийн сэтлэл дуртай дуу чи юм уу? Тэгэл яг бичиж эхэлж байсан. Тэгэл тэр дууг шеэрлснээс тэгэл лайк дарснаас нөш тэгээ өдөр шөнө нөгөө чатсан даа. Уу ямар сэний дэ дуу шеэрлснээс үүдэлтэй танилцсан биз дээ. Төрчин тэгэл яг 7 хоног өдлүүдээ баг бүр амар стонтхоо зүгээр зэтл гэж ажилласан даа. Тэгэл би чинь яг тэр үед нэг кофе хийдэг байсан. Одоо кофе шоп. Тэгэнгүүтээ уулзмаар санагдаад уулзч үзэр санагдаад тэгээд кофе авч өгье гэж хэлсэн байхгүй. Гэхдээ кофе авч өгье гинэ хийж өгье. Кофе би чамд хөөрхөн кофе хийж өгье гэж хэлсэн. За. Аа нэг уулзах гад албаар хэлж байгаа. Тэгэл зөвшөөрч исэн. За тэгэж чи анх уулзаад ямар байсан? Чиний үг юм. Тэгэл анх уулзсан. Нэг таньдаг хүн шигс надад санагдсан. Өөрийгөө хэлэн таарж байгаа юм шиг тэгэж санагдсан. Тэгээд ерөөсөө ингээл хүн чинь бие барьдаг штеп. Битгаа ерөөсөө тэгээгөө ял амар имейлдээ чаналдвал. Амар чөлөөтэй байсан. Тэгэл амар гоё хөвчөлтэй байсан хоёр. Би нөгөө анхны өдрөө яг уулзахдаа нөгөө гадаар хүн дагуулцсан явжсэн. Тэгээж тэгээд зөв. Тэгээд цаг тохирсон байсан чинь. Тийм хатарсан. Хатраад амар хөдөлгөөлгээд тэгэл бүр амар сандарч очиод тэгэл очиод ингээд битөр яг анх уулзахдаа хүүхдийн зууд тарж исэн. Тэгээд тэнд ингээд сандал дээр суужсан аа. Тэгэл ингэж хараад. Тэгээд яг харж байгаа нээр ингээд нүдэнд одоол амар үлдсэн. Тэгэл амар ихсэн би л. Хоёулаа ихсэн байх л таа. Гэтэл би л амар ихэл инээгээл сайн уу гэснэ. Би л энэгээ сонзороо. Тэгээд тийм шингэ юм. Надаа бас амар тэгэж санагц амар одоо яг адилхан гэдэг шиг миний яг эмхтэй хөвлөрч юм шиг санагдаад. Тэгээд бит хоёрын анхнаас л ярьж байгаа юм хүм амар санаа нийлдэг. Тэгээд одоо жижиг юм тоглоом шоглоом жок хийсэн ч гэсэн яг адилхан сэтгээд байгаа байхгүй. Тэгэл анх уулзаал ихэртэйг уулзсан гэсэн хэлсэн та. За миний хувьд бол яг анх 3 жилийн өмнө л яг сургууль дээр сахны тэмцээн болж ирсэн. Тэгээд яг манай заяа ингээд ирсэн нэг найзтайгаа ирсэн байсан.
Яг тэр үед яг анх харж байсан. Гэтэ яг тухайн үед бол яг бас нэг арай нэг өөр нүдээр хараад яг юу нэг бүрдээ барай бүрдээ гэсэн гэх юм уу. Яг нэг тэ нэг хөөрхөн охин байна даа гэж харж байсан. Тэгээд яг тухайн үед ингээд хамт явж байсан найз нь би таньдаг. Тэгээд тэр найзтай нь яриад Facebook-ийг авч маваа. Тухайн үед нэг тэгж нэг холбоо тогтоогоо. Гэтэ тэр бол яг нэг хол яваад багхгүй юу. Тэгэл байж байгаа сүулт оо нотон урдсан гэж ярих юм уу да урдсан нэг эш бокс дээр нэг төр кино гардаг байсан аз жаргалын хилтэрхийг аа за тэгээд тэрийг би айгүй үздэг манай хүн бас үздэг байсан юм лээ би тэгээд нэг удаа нэг инстаграмда нэг стори оруулсан юм аа юуж оруулаа тэгсэн чинь л манай хүн над руу дэмжээ над руу ихэлж уурах шидэв аа тэгээд би тэрэн дээр нь дөрөөлөөд бас заах ургалуулаа. Аас нэг тийм тэгэл юу тэрнээс хойш их юу байх хамт байсан шүү дээ. Тэгээ битээ чинь бүр багтаа яг лагрын жигчэд гардаг гэсэн юм байна. Аа тийм билээ. Тэгээ лагрын яг урд хойд хоёр байшин байсан билээ. Битээ чинь нөгөө нэг насны зүрэгтэй болохоор энэ маань жоохон том бие арай нөгөө нэг жоохон тийм байсан болохоор би нэг нэг анзаарч байгаагүй юм шиг үлээ. Эхгүй нэр эхгүй. Тэгээд чи ихтэй нүрэг ярьдаг байх та. Бид хоёр ч аа юу 2012 оны 10 сарын 31-нд үндэсний нөгөө парк шүү дээ бид нэг илгээр хүүхдийн парк дээр тийм Halloween баяраар анх тарчсан байхгүй юу? Яг манай эхнэрийн дүү нь болохоор миний нөгөө Facebook-ийн найз байсан. Тэгээд таар бос илчин тий ахтай байсан. Тэгээд намайг ахаал гэж хардаг байсан. Тэгээд явж ирсэн чи нэг дайцгүй охоо харагдсан гот нь тэгээд тэгээ нэг сайн уу гэж дайндал бол тэр авахчихгүй юу тэгэл за гэл мартцсан байсан. Тэгээ ингээл би чи ингээл тухай өдөр найз охингүй байсан тэгэл явж байгаа л гинт нэг амир дайггүй хөөрхөн нэг зур гараад ирдэг байхгүй хүмүүс нэг лайк дарангууд нэг фэйсбүүк дээр гараад ирдэг шүү. Тэгсэн чи энэ нөхөр ээж ээ араа зургнуудын үзэл дайггүй хөөрхөн охин байна гэж би нэг ингээл тоочлцдаг аахгүй юу? За ер нь бол тэг найз үндтэй бол найз үлгэн болов гэж тэг тоочлцсан байна. Тэгэл яж чинийг өдөр манай үн чин над руу юм бичээл хай нэг юм дээр лайк дараад яг тэр лайк даруулах зорилготой байсан уу гэсэн яриа өдөр сонирхсон. Тэгэж хэлцэжсэн. Тэгэл би чинь 2013 оны 1 сарын 17-нд байна нөгөө үерхийгээд нэг тогломоор хэлж байгаа юм л да. Гэтэл цаанаас нэг өөр нэг санаа оноо байгаа ш. Тэгэл чад танихгүй өнөр ойл үерхий ихгүй. Тэгэл тэгэл үерх чи ихтэй яг тэр үед яг юу гэж бодсон би одоо яг тэр бол яг мэдэхгүй лээ. Тэгээ би эхлээд зүгээр тоглоод байна даа л гэж боддгоо. Тэгээд хоёлаа тогломоор тгийж тэгж байгаа л тэгээд сүулдэ чигнээс үерхээл. Тэгээд тоглож моглож үерхэж байгаа л тэгээд үерхчихсэн шүү дээ. 3 жил хагсан юм болч тээ. Одоо 104 жил бол. 106 сарын сүүл. Тэгээд 6 сарын сүүлдээ орхоо талаас их таах уу? 6 сарын сүүлээр. 6 сарын сүүлээр тэр 4 жил одоо танилцаад нэг бүр тэг харалцаад 4 жил болчихно асуу. А тэрнээс өмнө болохоор хөөх бас чатад байгаа тий. Тэгээ битэрэг болохоор нэгдэх байхгүй нэг хүн болгоон чад хайрн тий нандин байхыг утдсан шүү дээ тий. Бараг л автобус нь ингэж явж байгаа л ингээл харахгүй гэхээр дагаж явсан бас ингээл нөгөө тийм их түүхүүд өөр амар их болохоор битэрэг л өрөөсөө фейсбુક шүү дээ. Фейсбુકээр амар таалагдсан тэгэл зургийг хараад ямар хөөх охин бэл гэж би бодолт. Тэгээд гэтээ манай хүн надруу бол ээж хийсэн бид тэр нь аягүй сонио. Тэр бас дараас нь гүүгээд авч гүүсээр байгаа л авсан. Гэтээ манай хүн ээж хийсэн бид тэр нь надад би сонио. Би тэгтээ яг ингээ авахтай ч бас нэг анзаарах юм шиг. Надад тэр үед зөвхөн мал биш л бол фейсбુક дээр л байл би шоу фоллоу. Найзууд эксэх гээд 1000 хурдан болох гэдэг тийм л сэтгүүд юм байна. Тэгээд би бол яагаад яваасна санаггүй юм байна. Аа. Тэг. Тэр нь болохоор тэгэл яасан байгаа мэдэхгүй. Тэг өмнө юм үзэж байгаа над руу хэд мэд хийсэн юм мэдэхгүй. Би яаж чээс харж байгаад миний фейсбүүкээр нэрс видео гэдэг байнга ингээ харагдаад амгт хөөх охин бэ гэл. Тэгэл шууд танилцъя гэхэр уус хэцүү шүү дээ. Таахгүй шүү. Тэгэхээр одоо юу гэдэг нэг арга тэгээс өвчлөх яавал одоо яах бол өдөөх бол тэ танилцах надад яавал танилцах бол тэр тухай л бодож байгаа. Гэхдээ надад чатлчих үед амар амар хэлэх хэрэгсэн аа тэ. Амар сэнийг үнэхээр өдөөж өдөөж байгаа шиг хэд хайх арга гэж байна. Аа. Яачих вэ? Инээмэр гэдэг яачих вэ? Хит хоргийн арга гэсэн. Сэн нөө. Аа. Ийм нөхө томьёо аргаар
буулгаж авсан юм да. За за. Одоо тэгээ нэг жил хэдэн жил бол? Нэг ч би чинь нэг шинэ жилээр орж ирэл тэр өдрөөс хойш эндээс гараагүй шүү. Одоо Санта Клаус үлийн үгэд хамт олж ирэл. Нөгөө хоёр нөгөө цаагаал өөрөө үлдээд тэгэл одоо ингэж үржигдэл юм шүү дээ. Хамт амьдрах нь бас 2 жил. Хамт амьдрах 2 жил гэсэн байна. 2 жил. Одоо ханинда байна да. Тэгээд битээ бодохгүй гоё юм төлөлдсөн баг тий. Гоё. Эсвэл гал болонтой бадар нац төөр гэдэг айлаа удахгүй бадраа тэр болтол үгүй юм даа. Тэгээд та хоёр онлайнаар ингээд чатлаж байгаа хамгийн анх нь хэзээ олцсон юм? Яг анх удаа уулзсан. Яг би энийг андаар нь харсан. Тэр мөчөө нэг дурсаач. Цэцэрлэгт хүрэлэн. За миний хатаа. Яг одоо манай одоо гэрээ маань яг ардлын цэцэрлэгт хүрэлэн мэдэхгүй чичгээ модтай амар хөөрхөн хосууд уулзахд амар тохиомжтой дүүрэн мод тэгснэ пантом мантомтой. Жоо хүмүүсд их гойдох болчиход тэгэл тэн дээр ч юмстай яг эмзэг сэтгэл хөндөхөд ч амархан. Жоо хүмүүсд би ч нэг юм бүр өөрийгөө цэвнэл хамгийн ихэмсэг дээрээ тавиад сурч байгаа юм чинь. Тэгэл тэнгүүт нөө яг хаа танихгүй хүмүүс намайг яг тийг гэж суухаар их зантай гэж хардаг байхгүй. Тэгээ манай хүмүүс болохоор нэг тийгж бодог юм шиг байна тий. Бодоггүй юм. Тэгэл айгүй хөөхөнд даруухан хүн байна л гэж харсан юм шиг. Тэгэл нэг их дорсон ч гэхдээ юу даруухан зүгээр гэж. Анхандаа битэр чинь нэг уулзалтаа 3-аас 4 цаг юм. Доотлон 3 цаг. Тэгээ 3 цаг ингээд бас ингэ шууд ярьж гэдэг чинь зогсоо заагаа ярьж гэдэг. Тэгээ зогсоогоор ам их уур чадвар гарна. Сүүлдээ нөгөө өдөр болго ундаа авч гэдэгс тэгээ ундаа дуусчихсан. Сонголт дуусчихсан юм байлээ. Ундаа олчих юм болчихсон тий. Тэгээ амаа чиглэж байгаа л манай хүмүүсийн ам хураад яаг мэддэг зүгээр янз бүрийн ундаанууд нөгөөх нь ууж байгаа л зүгээр. Татав татав та. Тин инээлгүй инээлгээл бүр ингээл. Тэгээ нэг ихт орсон чи би ч дуугаа ургасан. Оо манай үнс яасан ярих юм бэ? Хүн инжин тэтгэн чи чичсэн юм аста манай тэр чи атал ингээд. Би чи буцаал ингээд сууж. Тингүү чи жаас хэлцантай. 11 жил юм хайртай ганх танилцж анхны харцаар тий соёл урлагийн сургуулийг одоо 2007 он төгсөө. Тэгээл дараа жил 8 онд их нэртэйгээ танилцал. Тэгэл жохон бахт нэг сэтгэл даа. Өөртөө жохон бахт сонсон штеп би чи. Манай нэгэн зүгт хамтлаг маань оюутнаас аац жаргал гээд оюутны тухай дуудуула тэрийгэ дүрсжүүлэх гээд Тэгээд хамгийн өөрхөн октоудтай сургууль хаануу маануу гэж тухай ит чинь тэгэл хүмүүлгийн ухааныг сургууль байгаа даа гэл ингээл манай гуруу яваад би өөр хороолт нэг ажил амжилтсан явж ирсэн. Тэгсэн чи эхнэрийн маань одоо сонгочоод за чи ирж хараа нэг эмэгтэй сонгочлоо нэг охин сонгочлоо гол дөрөв яг бидэр таарах юм байна гэхэл тэгэл үгүй би амжихгүй юм шиг байна та нар тэгээ сонгоцсон юм бол үгүй дараа чи эсвэл нэр олон толоо юм яриад ийш магтгүй чиний үгсгэ тэгээ тухайн үед шинжилж байгаа хоёрта селика гэдэг хоёр хаалттай юм спорт машин ундаг байлаа би чи 8 он гэдэг чи бас ховорхон одоо спорт машин нэг байлаа шүү дээ тэгэл нэг тасгаар тантай ингээл хүмүүлгийн ухааны их сургуулийн яг урдуур нь тойрол ирсэн чи хаас талагийн намирсан одоо юм тас хар үсттэй салхин жоохон хаврын салхин жоохон ингээд алгадуулчихсан тэгээд ингээд айгүй сайхан бүсгүй харагдал тэгээд би хажуугаар өнгөрөөл энэ чи бас хамтлагийн залуу байна бууж ирээд нам балдахгүй малдахгүй аа лагийн бодол за сайн байна уу өөрөө нэг гол төрөө өхнө гэж ингээд гар өрөөл тэгэл анх танилцчихсэн тэг анхны харцаар одоо дурлна гэдэг бол үстэ үний юм байна лээ тэгээд мэдээж манай хороолт манай үнийг болохоор бичилдсэн тэгээд битэр яг нэг зүгт явдаг тэр ойрхон тэгээд клип чинь нэг 7 хоног шүү билжилсэн юм аа тэгээд эхнэрийг хөргөж өгч авдаг, өргөж өгч авдаг. Тэгэл ингээл гарлуун ойрцоор ойрцоор гал тэгэл аваас авсан даа. 10 оны 7 сард тий. Манай уу яг нэг магистра төгсөөд Америкас Монголд ирчихсэн. Тэрнээс өмнө 7 сард уулзсаас өмнө 3 сард нь бид хоёр анх танилцчихсан. Тэр үед л гоо
Business.org гэдэг сайт гэдэг байсан. Одоо ихэвчлэн ажил эрхч хүмүүсийн ашигладаг сайт их үү. Facebook бол тэр үед нэг ашиглагдаж эхлэв байсан. Тэгээд тэрүүгээр анх одоо ажил хэрэгний журмаар орондоо олбогдчихсэн гэх юм уу. Тэгсэж манай аягаас сэргэлээ. Тэндээс нөгөө бүртгэлтэй хаяг руу нараад, профайл руу нараад яхаа мессенжер хаягийг олоод авцсан. Тэгээд энэ бүртгэгдсэн байсан мөлий. Тэгээд нөгөө тэр үед нөгөө ажиллаж гисэн яхаагаар ер нь аягаар явуулдаг. Хүмүүстэй тэрүүгээр харилцдаг байсан учраас нэг анзаараагүй байж байгаа. Тэгсэж манай нөхөр аягаас сэргэлээ. Юу дуртай вэ гэдгийг олоод мэдсэн байгаа байхгүй юу? Тухайн адилхаар би нөгөө ингээл нэг шинэ хүн өдр алган нэмэгдчихлээ гэдэг хин яг ирж байгааг мэдэхгүй ш бүртгэж орж ирж байгааг. Тэгээд өглөө алган ажил дээр ирэл хамгийн дөрөнд нөгөө статусаа солилдог байсан байхгүй юу. Тэр үед л хана амч үгсийг маш их цоглуулдаг, маш их дуртай. Өглөө алган орж ирэл хамгийн дөрөнд амч үгээ шинжилээл тэгээл ажилдаа ордог байсан ш. Тэгэж анаа он тэрийг ангарангуудаа өглөө ингээл ирэнгөө ажилдаа ирэл нөгөө мессенжер л гоо орнгууд л амч үгнийг хүн танихгүй залуугаас ирэлнэ. Эхэндээ ч нэг таа тэгэл хит хит удаа юм ирэл сүлд нэг онч уу явуулсан чинь тэр нь бүр үнээр надад таалагдаж дараа агай гоё уу гэж дараа тэгэл ямар гоё уу гэж хариу өчл тэгэл бид нэр харилцаа үнсэндээ хэлсэндээ үнсэндээ яриа. Гэхдээ ер нь тэгээд одоо энэ сэтгэл зүйн хэрэг их гардаг юм шиг. Одоо би ер нь хүүхэд байхдаа эргээд харахаар нийгмийн хичээл ер нь зөв ямар ч хичээлийг ер нь нэг сайн мэдхгүй. Тэгэл аман шалгалтын дээр дандаа 100 авна. Нөгөө багш нь надаас юм асууна, шал буруу хариулт өгсөн ч гэсэн нөгөө хүн чинь миний хариултыг сонсоод ер нь үн ч юм уу гэж бодтол. Тэг тэгж ярьдаг байсан. Тэгэд яах вэ? Тэгэл эхэндээ би бол ичсэн, дараа нь манай ихтэй намайг за ер нь бүх ирчээд тэгдэг те тагсан тагсан. Тэгэд ерөнхийдөө бол яг ажлын шин чанартай ингээд танилцсан, мэдээж тэгэл ингээд хараал таалагдсан, дурлсан. Тэгэл юм бичдэг байсан. Тэгээд яг тухайн үед яг бидний үеийн яг юм онч мэрэгэн үүсч байт юм уу иймэрхүү үүсүүд нэг их газар авдаггүй байсан. Тэгээд манай эхнэр маань энд их сонирхолтой байсан. Энэ маань намайг их татсан л та. Тэгэл тэгээд Монголд ирэл анхны болцоо эхэлсэндээ. Аа за. Манай үе яг 7 сард нөө тэр үед магистрат төгсөөд Монголд ирчихсэн л. Гэтэ яг хэлэх ирэх хэстэ хугацаанаас арай наан үрэтэрсэн. Тэгээд гинтэл зүгээр уцаар л Монголд ирчлээ гэл. Би чинь юу амар шокнд ороод арай болоог байсан биз дээ. Яг нэг төрөө дэрвэ гэл маш их гайхажсэн. Тэгэл шууд уулзгараалаа. Тэгээд би чинь яалаа. Гэр тэр үе бас тэгж ойрхон байсан. Тэгээд яг хаана олцоо гэж асуусан чинь айгуу романтик хоёлоо зөвөрөөдөөс алхаад таарлцсан газар уулзсан. Тэгээд таарлтал уулзсан да. За, ер нь бол яг хамгийн тэр нэг сэтгэлд хүрсэн хамгийн их тийм тотон санагдсан очоод юу гэсэн шууд анхны болзон дээр исэн. За битүү. За би яг битүүр ингээл ажиллаал нэг удаагүй ч бас тодорхой хугацаа өнгөрцөн байсан. Тэгээд би анх кино үзэх санал тавиад тэгээд киноны хоом нэг хаал идчихээ, киногоо үзчихээ, буцаад битүүр таксинд цугаа явчихсан байхгүй. Яг энэ дээр манай одоо аав, шүрэгийн маань аав гэсэн залгаж гараа. Тэгээд нөгөө би яг хажуудан зэрэгцээ битэр шин тэрвэрлдэл хийж байгаа юм чинь ингээд энийг наалцсан. Кино үзээ л үү? Яг л юу яа түр анхны асуудын юу чинь юм бол чинь байгаа шүү дээ. Тэгээд мэдээж тэр хугацаанд анхны болзоо гэж байгаа боловч тэрнээс өмнө тэр чи айл гэж нэ би энийг мэддэг болоод маш их хугацаа өнгөрцөн байсан үе гэсэн. Тэгээ яг тэр үед аавн залгаад тэгээд та хүн аавтайгаа ярьж байгаа тэр яриа миний үзэл маш том тийм сэтгэлд хүрсэн байхгүй аавыгаа хүндэлж хэцж байгаа арилцаа тэр аавынхын хэлж ярьж байгаа үгийг сонсож байгаа тий аавынхын захиасыг сонсож байгаа за тэгэл зөндөө олон юм ярьсан одоо тэр бүрийг яг тэр үед л төрсэн тэр мэдрэмж яг энэ хүн яг миний заяаны ан шүү яг энэ хүн миний хажууд ивэл би жаргаж сайхан амьдрах юм байна гэсэн мэдрэмжийг хамгийн түрүүнд яг тэр анхны болзон дээр авчихсан. Ямар гоё. Тэгээд Виктори анх танилцсан нь болохоор нөгөө бүр яг л социализмын дээрвийн хүмүүс шиг ногоон талбай дээр танилцсан байга. Манай сургуулийн онцлог тэр л дээ яг бусад сургуультай харьцуулах юм бол одоо дээр үеийн аав ээж нарын мань ярьдаг шиг нөгөө намрын ажил
хоёрдны намрын ажил гэдэг тэр юу бол манай сургуульд л одоо хүртэл байдаг. Аяа тэгвэл мэрэгчин тэнд мэрэгшиж байгаа учраас газар тариалангийн хөдөө аж ахуйн мэрэгчлэлтэй залуучууд хэвчлэн сурдаг учраас тэг бид нар бол намрын ногоо хураалттай таврын одоо ногоо тарилт зэрэгт бол ялангуяа миний мэрэгчлийн оюутнууд бол бүгдээрээ хамрагддаг. Тэгэдний мэрэгчлийн онцлог нь болохоор эмэгтэй хүмүүс ихэнх нь болдог. Тэгээд мал эмзэгийнхэн болохоор яг намайг сурж явах үед бол эрттэй үед аягүй болно. Тэгээд нөгөө эдний нөгөө ажиллаа барахгүй бас их бас чинь. Тэгээд таад тусламж. Ингээд байгаа туслах тагийн ажил хийж байгаа. Аа. Тэгээд их тэр тэгтээ би чамайг төмсөн дундаас. Би болохоор 9 дугаар ангид байхдаа Universe Best Songs гэдэг тэмцээнд орж исэн. Тэгээд тухай үедээ тэр бэлтгэл юуныхаа тэмцээнийхаа бэлтгэлийг бас нэг 25 дугаар эмээ сангийн нэг цуглаанд ирээд хамтлагийнхаа хүмүүс хүүхдүүдтэй бэлтгэл хийдэг байсан. Тэгээд тухай үед бас бид хоёр яг тэр үед тэр цуглаанд бас танилцчихсан. Тэгээд бас маш гоё дуулдаг нэг хч байсан. Одоо ихч гэж яг хол тэгж танилцсан. Ихчдүүс болоо. Ихч ихч. Тэгээд Ана ана гэл. Би 9 дугаар анги. Тэгээд манай эхнэр болохоор 2 дугаар курс, 1 дугаар курс. Аа 1 дугаар курс байсан. Тэгээд ихч ихч гэл. Тэгэл өмнөр хайгуурнд ороод үзсэн шүү. Тэгээд яг хоо найзуудтайгаа нийлээд илүү их бид хоёр хоорондоо дотносон гэх юм уу. Тэгээд манай ихнэрийн найзууд, манай найзууд ингээд хамт бас кино мөн үзээл. Тэгээд 100 болохоор ер нь их зайсан гардаг. Тэгээд зайсангийн тэр нэг бид нар бүр нэг очиод суудаг нэг объекттэй болцсон. Цаадлын уул руугаа хараад нэг юм харсан нэг тийм нөмөр хэсэгт нэг юм хитэн хасан одоо хатан тийм юм уу гэдэг. Тэгээд тэнд очиод бүгдээрээ ингээд юм яриад бараг айгүй олон цаг маг шүн нүн орой болтол ингээл юм яриад тэгээд сууд байсан. Тэгээд битүүрийн анхны ер нь бол тэр гоё нандин голзонууд бол тэр зайсангийн тэр нэг объектэнд баг хүний нэр бичсэн объект та. Тэгээд яг тэр хүний нэр тэгээд амар гоё байдаг. Яг тэр нэг тийм тухайн энэ л одоо бидрийн очиж болох тийм гоё тухай. Тэгээд гоё тийм газар. Хайт танилцсан түүхтэйгээ бас инэттэй. Гэхдээ инэттэй ч гэжтэй. Тэгээ манай үнц надад нэг жоохон дүү. Тэгэл үлцэгчээ гэл тэгэл. Тэгэл би энэ ч юм болохоор яа ёстой хөөхөн дуулдаг аа. Их хөөхөн бацаанаа. Наа найз зүгтэйгээ нөгөө цааш тулаад. Тэгэл ёстой хөөхөн штэ гэл. Тэгэхээр манай үнц өнгөрөл тэг чи бүжгэлж чадахгүй гэл тэр би чадан штэ гэж аяа. Бүжгэлж үзүүлж харуулсан. Тэр хоёр нь бүр айгүй хөөрхөө. Яг тийм нэг нөгөө эвдрэгөө нэг байгаагаараа байдсан штэ тий. Манай хүү эвдрэгөө би ч тэгэл нэг бас нэг жоохон хөөрхө. Тэгэл хоёулаа нэг айгүй хөөрхөнд танилцчихсэн түүх байт юм а. Тэгэл би биэндээ болов тэгэл дурлаа л харц шидэлцэл. За мессеж чи гэл яг мессеж үсэлцэж эхлээл. Тэгэл яг тэгэд байж хагаад би нэг 50-аар руу явцсан. Яг дөнгөж хоёлаа нөгөө яг нэг оч мандалцал эхлээл одоагүй байтал би 50-аа яваад өгсөн байхгүй юу. Тэгээд тэндээс хоёлаа болохоор тухайн үед чинь нөгөө мессенжер, фейсбук энэ төр байхгүй. Хай таб байгаа. Тэгээд нөгөө яг хуу мэйл, мессенжерээр нэг гэж өдр болгон бичдэг. Тэгэл би тэнд болохоор юулээ шүнн ажилчаал өөрөөр орж ирээл ингээл мэйлээ шалгангуут манаа өдөр нь бичсэн байдаг. Тэгэл хоёлаа бичтэл тэгэл нэг өдөр бичихгүй болонгууд яа на яац юм болоо гэвэл амар санаа зовоод яага над руу бичихгүй байгаа юм болоо гэвэл тэгэл 7 хоногт нэг ингэж би нэг харч нэг ярьдаг. Тэгэл тэр бас яг бит хоёрыг илүү яг тий ойртой төгснөө хол дөнгөж танилцаад удаагүйсэн гэсэн хол хэлсэн гэсэн айгүй ойртойсон тий. Тэгэл яг мессенжер. Яг мессенжер. Тэр үед 10 жил эсэн шүү дээ. Тэгээ манайх ер нь гэр хоол бамп даржаад байсан л та. Тэгээд ээж маань 3 өрөө байраар шагнууллаад 13-ийн 21-р байранд ирдээ. Тэгээд сургуулийнхаа харьяалалаар 21-р сургууль шилжиж ирсэн. Тэгээд миний шилжиж ирсэн ангид миний хань байсан. Яа тэгээд энэ залууч нь ангийнхаа оختудтай нийлж намайг дээрлэгсэн. Манай ангид шинэ охин шилжиж ирээд
манай ингээ охтууд хийлээд ерөөхдөө нөгөө шинэ охин нэг жоохон дээрсэх байхгүй. Тэгээд шинэ охин маань батал нэлээд ширүүн гар эсэ. Тэгээд би ангийн охтууд бүр ингэж хэлсэн. Одоо барын зулгыг баг дээр нь дараач яа. Наадха мухаачаал байх. Тэгээд ерөөхдөө араас нь барыг шоргоо гээд сууж исэн. Тэгээд бид манай ингээ шилжиж исэн охин байхгүй. Тэгээд бид хоёр одоо нэг ангийн хоёр зүг. Тэр чинь 94 онд байсан юм. Тэгэхээр би тэр одоогоос 94 онд анх танилцсан. Тэгээд анхаар анги төгсөөд бол нэг тийм бас хамааралтайч байгаагүй, тотонч байгаагүй. Гэтэ 10 жиллээ төгсөөд би тэр дараа нь харин нөгөө сургалтын дээр таарлаа танилцаад тэгээд тэрнээс хойш энэ хүн миний араас гүйсэн дээ. Тэгээд Азийн теологийн холбооны сургууль Монгол байдаг. Тэгээд тэнд анх би нөгөө манай сургууль чинь нөгөө хэрэгчэн сургууль болохоор мөргөлийн танхим гэж яддаг. Тэгээ мөргөлийн танхим нь болохоор зүүн баруун хоёр чиглэлтэй байдаг. Тэгээд 13 оны 8 сард би нөгөө анх нөгөө хичээлдээ ороод тэгээд би ер нь их урд суух дуртай. Тэгээ баруун чиглэрийн хамгийн урд суугаад тэгээд ингээ хажууд тийш яарсан чинь хажууд л нөгөө зүүн чиглэрийн хамгийн урд нэг цагаан царайтай нэг гэрэлцэн царайтай эмгтэл тэн залбираа сууж ирсэн. Тэгээд би хараад эн ямар үзэсгэлэнтэй эмэгтэй вэ гэж анх бодож байсан. Тэгээд яаж танилцах вэ гэж бодож байгаа арга болоод тэгэл танилцсан да. Намайг гэр гэдэг чамайн гэдэг вэ. Тэгж анх удаа танилцж байсан. Би нөө төгтөхгүй хэрэгтэй байсан болохоор нөө дипломд анхаарах гэж тэг төвлөрсөн ядад байд байсан. Ингээд отго өглөө нөө нэг нойр мойр аваагүй энэрийг сонсон гутаа кофе уух уу гэж би гарын кофе зүгээр кофе уух. Тэгээд нас хүрэл тийм явчихсан болохоор тий гэл кофе нүвэр. Тэгнэ нүдний гараараа нүү гарсэт кофе нүгөө мөнгөтэй. Ийтэй. Тийм тийм 1000 төгрөг гэж тэн нүд айгуунтэй. Тэгээд тэн нүг юу юу нүгөө кофе нүгөө ахын мөнгөө юу гэл мөнгөө. Жоох нараа таньчин да. Тэгтээ хаш болохоор зэрэг нөгөө орон сургууль явдаг, орон сургуулийн хүүхдтэй л. Аа би болохоор зэрэг зүгээр хайдастад гэр хороотын сургуульд явдаг гэсэн. Тэр хайдастын сургууль. Тэгээ яаж таньдсан бэ гэхээр яг манай найз, манай ангийн найз охин маань хаши хамаатан байсан байхгүй юу? Тэгээд хаш зэрэг гэр хороотод хамаатныхаа охныд очдог байж байгаа. Тэгэл надыг олж харсан байх үстэй. Тэгээд би ч 7 дугаар ангид байла, жоохон байсан. Тэгэл хоёулаа таньдчихсан да тэр үед. Би анхаарал та. Тэр үед би нэг өнгөрийн зохиолчийн Зёсты Эгера гэдэг нэг тийм Эгерийн од гэдэг нэг тийм Туркийн сэрэг Венгри ард түмний байлдж байгаа, Унгари ард түмний байлдж байгаа тийм тухайн ном уншижсэн багхгүй юу? Уран зохиолын. Тэгээд тэндээ тэр номон дээр Туркийн нэг гүнжийн тухай ингээд гардаг багхгүй зургтайгаа. Тэгээд тэр гүнжийн нэг юм том хар алаг нүдтэй, буржгар үстэй ингээд айгүй гоё төрлөсөн байдаг багхгүй. Тэгээд би анх хар тэр гүхэн энэ байна гэд би энэ үстэн гэж шууд бодсон. Тэгээд надад тэгээд би тэгээ туркийн гүнж гэж би бодчих жоод шүү дээ. Yes no. Нэг ном ном орчуулга орчуулга хийдэг байсан байхгүй юу? Тэгээ нэг тэгшээгээд бит хоёрыг дундын найз байж. Тэгээ нөгөө залуугаар би бас нөгөө орчуулга хянаулж байрдаг. Тэгээд нэг өдөр нөхөр намайг төсөө өдөртөө дуудаа. Би тухайн үед тэгшээг нэг хайтар сайн таних ч юм уу. Тэгээд тэр төсөө өдөрт нь бүр хүний урманд баг нэгч таньд юм байх. Зас дүрс яа дээр яваад чи. Тэ очсон чи. Манай хүн бэйжидэг байгаа. Тэгэл тань. Тэ анх танилцаад бол нэг юм бодогдоог өгч шидэ намайг хараад. За ямар ч жүжигч хүн байна. Нөгөө хөдөлгөгч хүн байна. Тэчил цох. За бас манитыг яг тоо чарагдаач. Чи нэг юм нэг танихгүй хүн донд нь ингээл цайлал ороод ирүүгт чи заа яаж вэ? Юу аагаас. Тэгээд танилцуулаад
Тэгээд хамгийн анх эрдэмийг харсан чинь юм цагаан юм бодолктой. Тэгээд аюу тийм цэвэрхэн өгсмсэй аюу гэж хэлж мэлт энэ цэвэрхэн. Тэгээд инээхэр ингээ хатрын хонхоод. Тэгээд тэр хонхоогоод инээж аваад тэр инээмс гэлэх надад хамгийн дөрөв аюу гэдэг нүдэн дулаахан хөөрхөн гой санагдсан. Тэгээд нөө танилцаагүй танихгүй учраас ингээ манай найз намайг тэр хооронд нь танилцуулаад нөө төрсө өдрийн цочтой хооронд нь танилцуулаад тэгээд эрдэм гэж хэлээд ингээ гар урчин вирусын өмнө эрдэм гэдэг нэртэй хүн таньдаггүй одоо ч гэсэн яг гэдэг эрдэм манай нөхөр ахгүй тэгээд эрдэм гэдэг нэр надад нэгдэрт бас их гоё санагдсан л да оо ямар гоё нэртэй ингээ хамгийн анхны сэтгэлээр тэгж бас санагдчихсэн тэгээд танилцж дуусаад ингээл эрдэм цаашаа яваад гисэн тэгэл би ингээ найзтайгаа үлдээл найзхаа чихэн чи яа манай нөхрийг надтай одоо л танилцуулж байгаа гэж чи наамаар чи юу яриад байгаа юм чи тэгэхгүй яах ёо одоо л манай нөхрийг надтай танилцуулаад зас сэглээд хэрэн зэрэг за чи харчаараа би ихтэй энэ залуутай суугаа гурван хүртэл олон за юу гэдэг энэ л дээд өнгөрчих баг тэгээд одоо яаж тэрийг гаргачаал үү аа нэг салхинд өдрөөсч үлөө гарч исэн юм а. Агаарт гарч исэн. Тэгэл агаарт гараад яг зөв нэг хол замд явна гэдэг чинь бас хүн илүү нэг бие биенээ айгуугаа дотн танилцаад ярих яриа ихтэй болчихдаг тий. Тэгж явсаар байтал тэгэл ерөнхийдөө тэр цаг үед л нэг дотоод мөн чанар дотоод хүн өөрөө айгуу гоё гарч ирээд тэгээ тэр үед л царай ихээсээ илүү тэгэл би энэ хүнийх нь өөрийнх нь хувь хүн чанарт нэгт оролцож исэн. Айгуу тийм зөө тэгээд ийм шулуун шудраг ер нь жоох нэг юм а нэлээмс жоо шулуун хүмүүстэй манай очоо. Тийм тэгээ таалагдсан таалагдахгүй эсвэл юм тийм байна тийм байна гэдэг юм шууд хэлчихдэг. Тэгээ нэг яах гэдэг нь мэддэг үү хүмүүс шиг биш те. Аюу амар гэдэг юм уу? Амархан байсан гэдэг. Тийм байсан. Тэгээд яг тэр цаг мөчид яг хуу хүндлээс аюу дурлаад тэгээд улам сэтгэл хатагдаад мэдээж татгах төрхөнд нь татагдлгүй яг тэр ойлгомжтой. Тэгээд татвар хүн чанарт нь яг хувь хүн талаас нь тэгээд тэр цаг мөчид их дурлж ийж билээ. Аа. Машид явж байхад л ер нь дотор болж жан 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 болчихсон дээ шүү дээ. Аа. Яриад явж байхад. За. Тийм үү? Тэгээд өмнө сонсчихсон нь тэр юм. Гүй ах юу чи надад хизээд орсон юм уу гэж нэг асууж аваагүй шүү. Аа. Асууж аваагүй. Гүй асууж аваагүй. Харин ч сони юм байна. А би болохоор яг нэг энэ нэг дууд оолтыг залуу гэх ерөнхийд нь мэддэг. Энэ нэг үү? Тийм тэгэл нэг тийм амар битээр ер нь би биний нэг их сонирхоод байдггүйсэн юм шиг байгаа юм. Одоо мишэл жишээлбэл миний ер нь тоглосон киног мэдхгүй те баг л мэддэггүй юм шүү. Гүйгэ мэдэхгүй. Ястаа шулуух юм байна. Гар нэг кино үзчих юм шиг л шүү дээ. Тийм ганц хоёрыг үзсэн үзсэн. Тийм. Тэгээд баг надад нэг тийм дуртайч биш байсан юм болов уу гэж би яриад. Юу яа. Яагаад надад нэг хэлчихсэн байхгүй юу? Би чиний нэг орсон нэвтрүүлгээ тэр синийгийн хамтрагч гэж нэвтрүүлсэн. Аа. Үзчихсэн чи ямар амар өөригөө баг хиймд ботсон баг яаж яриад байна мөрөд энэ гэж бодсон гэлээ яаж ингэвээ яг хо яриа мэрэгээс асуумаар ухааны юм ботсон гэсэн хүмүүс юу намайг жоохон тгийч боддгийн шиг байгаа юм хитрхийн нэг нөгөө тавшилч ярьдаг чи биш гэдэг нэг зөөлөн биш тэгээ тэрнгээр энэ одоо ямар амар харц марцтэй гэл тухайн үед тгийч бодож исэн гэсэн тэгээ яг уулзсны дараа их тийм өөр тэр боцноос нь их өөр исэн гэсэн а миний хувьд болохоор би анх ингэ танилцаад нөө бид тоглолт үсгэд намайг ингээд яг орцны гадаа хүлээжсэн байхгүй юу. Тэгэл би гарч ирээл хамгийн эхлээд надад шууд нөгөө машинд суугаад машиныхын цэвэрхэн байдал шууд мэдэн туссан. Тэгэл би ингээд өөрийн ингээд харсан чи амар юм цэвэрхэн залуу. Би өөрөө тийм цэвэрхэн өмшөлтлэр чи тэр хөө ингээд яг ингээд доктороо байгаа гэж уулаг алдчихсэн л та. Тэгээс ингээд тийш үү? Аа. Тэгээс ер нь ингээд ингээд уулзчих явцад миний ерөөсөө нэг юм бодоогүй бусад хүмүүсээ шал өөр тис ондоо тийм үйлдэлүүдийг надад гаргадаг өсөн тэр болгоны ингээд нөгөө шууд төс гэл дурлан гэхээс илүү тэгүр ингээд яваанда ингээд аа ийм хүү юм байна эрэхтэй үн чи ийм байд юм ээ гэдэг юм уу те. Тэгэл одоо өөртөө өөрийнх нь сайхан чанарууд надад их гоё тийм ил гарч ирэл. Тэгээ тех болгонд би бол
шинээр ингээл аа мишэл гэдэг чинь юм байна. Одоо ч гэсэндээ бас шинээр нэгээс шинээр бас дурлаа л явж байгаа. Ер нь би бол айч дурсан. Тинэс чамшиг шууд аяг дурсан. 16 жил өмнө би баян гочдог нэг ахын дооч. Син ч хөдөөнөөс нэг дүүн оюутан болж ирсэн гэж яриад байсан шүү дээ. Тэгэхээр нөгөө хөдөөний хүүхдээр нэг улаан газартай борхон байгаа хаал гэж утсан. Тэгээд тэднийхээр их олон орж гарддаг байсан багхгүй. Тэгсэн чинь нэг охин орж ирээ суудсан байсан. Хөдөөнийх гэж хэлэхэд арай л биш. Нэг цав цагаан охин суугаад байсан. Тэгээд бас нэг гадаад хүмүүс орж гараад байдаг байсан ма тэднэр. Тэднийхээр нэг солон улсууд орж гараад. Тэгэхээр би нөгөө солонгос хүн байна гэж бодоо. Юу брааг юм. Нилээ олон цаг тэдний хэд байсан. Манай хүн ч гэсэн ер нь дөө. Ер нь жоохон нэг хайхтар юм зум ярьдаггүй нэг дараахан хүн байсан л та. Тэгээд чимээгүй л байгаадсэн. Би ч чимээгүй байгаад байсан. Тэгээд манай хүн гарахта баяртай гэж гарахаар нь өө чи Монгол хүн байсан. Гэж бодож байсан. Анх танилцсан таарсан түүх бол ерөөс. Тэгтээ эхтэй хүний дотор ч нэг юм зурмс гэж ороод ирдэг шүү дээ. Я тийм нэг зурмс гэсэн юм л ер нь орж ирсэн дээ. Тэгээд Монгол охин байж штэ гэдэгтээ зэрэгцээд давгүй охин байж шүү гэдэг. Миний хувьд бол тэгээ бодоод өнгөрч ийсэн. Манай хүний хувьд намайг хараад яг юу бодогцсон, давгүй маагүй бодогцсон. Нөгөө танилцсан түүх гэж бодох юм бол яг битэр ч яг нөгөө бас яг анх Христийн сүмд танилцчихсан байхгүй юу? Тэгээд би яг анх цуглаанд ирээл яг бас аяг хараал. Тэгээд яг анх тэгж уулзчихсан. Тэгээд ерөнхийдөө бид нөгөө тэр манай ихчийнхаар бид ер нь баян гоорж гарддаг өөртөө. Би ер нь хөдөөнөөс оюутан болоод ихчиндээ бас амьдраад тэгэхэд нөгөө манай хүн бас баян гоорж гарддаг. Тэгээд ерөнхийдөө тэгж хавьяла аяг татан танилцчихсан. Тэгэл явандаа би энэ таньдаг болоод үерх гэж байха оролдоод би чи хоёр удаа гойц юм аа хоёр. Манай харин хоёрын дээр нь ер нь бол хариулахгүй шүү. Тэгээ би чи гурав ах байхгүй юу? Эхнэрээ. Тийм тэгээ хоёр удаа гойсон хоёрын дээр нь жоохон зөвшөөрөхгүй шүү. Уг нь бол зөвшөөрчмөр л байсан юм байна лээ. Тэгээ яг хөө эмэгтэй хүний нөгөө ичимдхий зам манам нөлөөсөн юм уу яасан? Дотор нь гайгүй санагдаад байдаг. А гэхдээ яг аман дээр шууд тгий гэж ярьсаж зөвшөөрөөгүй явсараад тэгээ гурдах дээр нь тэгэл болсон доо. Үлзий тгээ яг оо гэж яг тэр сэтгэл алдарсан яг тэр нэг тийм сэтгэл бүлэглүүлсэн тэр мөчөө нэг дурсаж хэрвээ нууц биш бол оогийн яг ямар тохиолдолд сэтгэлийн үлзийн сэтгэлийг хөдлөсөн бэ? За оогийн сайн хэлжээс хамгийн анх ерөөсөн анхны харцаар л дурлцсан юм байна шүү дээ ерөөсөө бол тий. Тэр баяртай гэж хэлэх тэр мөчөл ерөөсөө танг гэл гал асаац юм байна шүү дээ. Гэрэл асаа. Миний хөдөлгөөрөө яг эхлээд харахад айгүй дажгүй таалагдсан. Тэгээд яг ерөнхийдөө нөө эмгтэн үн чинь бас ингээл тасаж дурладаг гэдэг шүү дээ тий. Тэгээд ерөнхийдөө манай ихчинд нөгөө байн гоорж гадаг. Тэгээд тэр үед нөгөө би яг ямар байсан бэ гэхлээр яг нөгөө одоо яг 17 жилийн өмнө болчихсон юм тий. 16 шавш одоо яг тийм 12 гэдэг чинь 17 жилийн өмнө яг би ревматизм гээд өвчтэй болсон. Тэгээ тэр маань болохоор ингээд хүл гар маань сайн хөдлөхгүй маш их ядардаг тийм болсон. Яг 17 жилийн өмнө яг дөнгөж эхэлжсэн. Тийм учраас нөгөө ингээд гар мар маань хөндөрлөөл сайн юм аа хийж чадахгүй тийм үед маань ой надад аяг тусалж өгдөг. Тэгээ заримдаа нөгөө ингээд хувцаа нөгөө гараараа угаан тэгээл гараараа угаахаар нөгөө том джинс өмд үнди чинь сайн мушгиж чадахгүй тэр үед ингээд надад мушгиж өгөө тусалдаг ч юм уу ямар нэгэн байдлаар надад аягүй тус өргдөг гэсэн. Тэгээ тэр нөгөө надад намайг халамжиж байгаа нам надад тусалж байгаа тэр байдлууд надад аягүй таалагдсан. Тэгээ миний сэтгэлийг тэр зүйл нь аягүй булаасан гэсэн. Аха. Бид хоёр 99 он танилцсан. Энэ жилийг 20 жил болж байгаа. Танилцаад тийм танилцаад 20 жил болж байгаа. Тэгээд ямар өдөр гэж Марти 8 дээр. Аа хизээч марсахгүй өдөр шүү дээ. Хизээч мартахгүй. Би айгүй сайн хөвгдсэн байхгүй. Ерөөсө гадуур гардгүй. Одоо ингээд night club дээр орохгүй, bar маранд орохгүй, тий? Ер нь гадуур гардгүй. Хичээлээ хийгээл үйжээдэг хөвгдсэн. Тэгсэн чинь манай найз Халиуна Аюка 2 маань өнөөдөр Боги Марти 8-ны тэмдэглэлээ даа гэв. Аа би тэгэл оо гарахгүй гэсэн чинь гари Боги гэд. Тэгээд тэр 99 онд юм баарууд аюух гэдэгсэн байхгүй. Жичгэн жичгэн баар
Тэгээд дөрөвдөр хороолын нэг бааранд ороод ингээд бид гурав сууж исэн чи хажууд нь 3-4 залуучууд. За. Тэд Мартин анаа юу гээ таа дөрөв шал 3-4-өлхнээ даан ирчүүд бичсэн юм аа. Энэ түүхийн тухай бид нэг битэр нэг вогны болоогдоо оролцсон юм чи манай нэг найз доорно. Шири чи ангуучлаад явж исэн тийм. Дэрж явж байгаа юм. Тийм асар яг дөнгөж багшлаад ий чин тэгэл нэг хичээл тараад бас найзууд дуудаад манай нэг найзууд чи бас нэг хойноос ирчихсэн байлгүй яалаа. Яг тэгт таарсан. Яг Мартин анаар таарчихсан нь одоо тохиолдлох гэж бодож байна. Түнсээр ангууч мангууч бол энэ жоог юм гэсэн. Тийм тэгэл тэгээд бидний нэг найз ус нь хуй охтуудаа хамт сууйлдаа гээ. Нэг ширээн дээр сууйлдаа гээд тус тусдаа сууж яхаар гээ. Тэгэл би болохоор үгүй яах юм гээд чи манай хоёр найз юу тэгэл та хамт сууй гээ. Тэгэл хамт суугаад бүгдээрээ яаж хөөрвөл бидсэн чинь яг ингээд явах болсон байхгүй юу? Тэгсэн чинь шэри ой боги надаа болроо надаа уцаа өгч гэдэг. А тэгээр нь би ингээд нэг сүхээс хаанаас надаа яа хин шэри ингэсэн боги болроо надаа уцаа өгч гэл. Тэгээд ширэл харсан байхгүй би харсан ч яг ингэ нэг дисконы гэрэл мэрэл ингэ яг эргэж таарад тэгээд шир инээсэн чинь ингээд яг шүдэн дээр нэг дисконы гэрэл ингээд шууд ингээд амар ингээд шүдэн амар гоё харагдаад би шүдэнд нь бүр анх ямар гоё шүдтэй залуу байгээд тэгээд би утсаа ингээд бичиж өгөөд манай гэрээ утсаа айгүй амархан дугаар 300033 гэсэн дугаар исэн байхгүй юу тэгээд би утсныхаа дугаарыг бичиж өгөөд ширээд тэгээд баяртай гэж явцсан. Тэгээд айгүй олон хоногийн дараа шири наттай холбоо ирсэн. Айгүй олон хоногийн дараа. Тийм багхгүй. Тэгээд яг бичээл боги нэг том цаасан дээр бичээд өгсөн. Бүчээл би утсын авгаал ирсэн чинь манай нэг харахаар булаад гин. Тэгээд татсан чинь надад ихний 4 дугаар нь үлдээд сүүлийн 2 дугаар манай нэг гарт үлчиж байгаа байхгүй. Тэгээ байдгүй. Тэгээд найч өгөөгүй гэсэн тий. Өгөөгүй тэгэл татчих яах тэгэл ачиж. Тэгээ бараг 100 хэдэн дугаар нь та ингэ залгасан уу? Сүүлийн 2 орны. Тэгээд өөртөө 0001000 гэж хэлж байгаа. Тэгээд ингээд шири амар уухгүй згсэн хөө бүр 0 эсвэл мэд тэмдэглээл дараал дараал явсаар агаад тэгэл намааг олол залгаад олцсон залуу та. Би ингээд зөндө боддог байхгүй тэр тухай. Тэгээ бодхоор яг тэр үед тэгэж гисэн юм байхгүй. Айгу тийм брендинг ер нь би хараад айгу ер нь ийм айгу бодлоо. Угаса номлогч хүнтэй ирүүс хайртал ярилцаа байж болохгүй гэдэг нь залуу охин сүм дүмж ороод надад номлогч нар маань амир заагаад гисэн. Тэм чрээс би айгу бодгоомжилдэг. Тэгээд гисэн мөртлөө цаанаасаа л ингээд юм гэдэг чийг санаа болчтим байлээ. Ингээд болохгүй гэдэгсэн мөртлөө тэгээд би Брентон айгу сайн хүн байна. Тэгээд айгу манаас юм жижигхан залуу охтой бүгд л ингээд Брентах гэж англи хэл залгаад айгу ингээд тусцуулаад явдаг би тэгээд айгу чихээр айгу тоглож ирсэн ер нь. Тэнд байдаг нэг найз их ч манадад брендингийн тухай айгүй ярьдаг байсан. Тэгээд ер нь яг ингээд татарсан үеийг сайн мэдэхгүй байна. Гэтэ айгүй их тийм жижиг шажиг хөөрх юмнууд айгүй тийм жоохон их тийм л айгүй хайраар ингээд таалагдсан, сонирхол айгүй тийм одоо жишээ нь хажид ночих суух юм бол надад айгүй гой санагдал. Одоо хичээлээ тараа сүмээсээ сүм рүү гангал очиад хамгийн түрүү брендинг хагаад ингээд өөдөөдөөс харчих юм бол амар сони ингээд зэрх пад санагдаад яг тийм байдлаар сайн болж ирсэн. Тэгээд айгүй тийм халамжтай. Угаасаа ингээд нэг найз тахын залуу шиг татнааж болохгүй ч гэсэн намлагчийн зүгээр айгүй тийм халамж үзүүлдэг, айгүй тусалтай ер нь тийм их байсан. 1942 онд Хэнтий аймгийн бас Буян цуманд төрж өссөн. 8 наснда на хүртлээ хэзээ гал дээр байж гад 8 наснаа сургууль цуугаад 57 онд 1957 онд аймгийн 10 жилийн 7-р ангийн төгсөөд нэгэ хөдөө гарсаа. Тэгээд нэг тогоочийн курс мөрсд байжгаад тогоочийн мэрэгжилтэд болоод тэгээд ерөөсө гараага ганцхан байгууллагаар эхэлсэн хүн би. Боловсролын байгууллагад 30 жил ажилласан. Тийм үнэтэй. Тэгээд яран онд энэ Буян цуманда ирж ажиллаад энийг өвгөн 60 онд бас Буянтад ирээд тэгэл хоёулаа 60 оноос эхлээд л ингээд хоёулаа хилцэж хилдэж яваа хоёр та. За. За уу тэгээд Буян цуман дэх модын тгийж очиод эднийдээ одоо 60 оноос эхлээд сууж альбом хагас өншөөд хайлт одоо тэгээд сууж ирсэн. А тэгжээд л 61 онд болсон нэгдэл маань өтөөрт дөрвөн хантаа тоглох хөөрхөн гэр барьж өгдөг. За. Тэр үед мандын түүнийг удаа хөдөө
малчтын дунд мал дээр байлгана гэсэн. Сумын төвдөр байлгах барих алхахад эдгэрэн дарганд маргана чадах бас жоохон эвгүй харан шүү дээ. Хөдөө байлгах гэж энэ талаар бас ажлаа сайн хийж явал би хаач үс яах вэ гэж заримдаа бас үг хэлдэг тийм үгс байлаа. За тэгээд миний ажлын гараа мал юм чис эхлээд нэгдэл маань бас намайг үзэж харж гой хоорхон бэтийг тоорхон гэр барьж өгч айл улаан амьдарч эхэлсэн юм хоёр. Тэгээ нэг газар ажилтаа үйсэн болохоор яг бас нэг гудамжинд тааралдаад оч бадарсан шиг бас арай биш л байх байх л да. А гэхдээ яг миний ажилт байсан газар эхнэр маань миний эхнэр иржсэн. Тэгээ тийм болохоор яг анх хаалгаар орж ирэх тэр үед бол одоос яг төсөөлөгддөг л дээ. Нэг намирсан сахин көртөгтэй тэгэл юм барын арьс шиг юм шиг юм ирээн хувцтай. Тэгээ бие хаан галбирыг харуулсан яа зүгээр л тий ороод ирвэ гэж харагдхууц байсан. Тэгээд гэсэн чинь хотоос нэг эмэгтэй ирж ирсэн юм биш. Тэгээд хотоос дарханд ирж ирсэн үе. Тий. Хамгийн анхны очивол яг би өөрт нь гэсэн хэлжсэн тий. Яг тэр хаалгаар орж ирсэн мөчөөл сайхан эмэгтэй хүнийг хараад бас нэг харц алдах тийм юм бол байх. Яг тэр л тэрийг л гэж хэлэх юм да. Тэгэхээр миний хань бол өөрийгөө гоё авч явдаг. Тийм бие гоё арчилдаг. Тийм эмэгтэйлэг. Тэгээ тийм болохоор надад одоо их тухай уу их бол мартагдахгүй байгаа. Тийм одоо. Тэгээ одоо ч нэг тэрүүнгэрэл л байгаа. Аа. Тийм. Манай нисвэрсэн маань юу нэ цагдаагийн ерхий газартаас хамтарч ажилладаг. Тэгээ нийгэмдээс хэрэгтэй зүүн мэс чиг өсөр насныхандаа бидрээр бас их дамжиж ажилладаг. Тэгээ бид нар нэг юм нэг аян зохиогдоод юм нэг одоо хүчирхийллийн эсрэг юм хүүхэд эмгтэжтэй хамгаалаг гэсэн аян зохиогдоод тэрэн дээрээс бидэрт нэг бичлэг хийлэхтэй манай нэг цагдаа ахын бидрийг нэг сургууль дээр аваачаа. Тэгээд тэр сургууль дээр очиад тэр сургууль дээр бид зураг авалт хийсэн. За тэгээ байж байгаа бүр яг ингээд тэнд нь зураг авалт дуусчаад тэгээд нэг манад очиж бас нэг зураг авалт хийх ёстой байсан. Син чинь нэг охин сонгох хэрэгтэй байна. За тэгээд тэгээ яжсэн чи харж байгаа нэг манай нэг туслах нэг хоёр охин үлдээч. Нэг нь манай хайр, нэг нь манай ангийнхаа хүүхэд. Тэгэл би харж байгаа тийм нэг ийм нэг юу зохиомж нь болохоор ийм байхгүй. Анх нөгөө нэг яг ямар байснаа санаараа гээд одоо ингээд одоо би одоо ингээд тий одоо эхнэрээ ингээд ямар нэгэн байдлаар уурлаад хэрэлтээд ингээд яг ингээд зохиогд гараа атхангуут гар нь хувираад хамгийн анх ингээд нэг гараа таалгуулаад тэр нь таангуут нь ингээд нэг сүү тавих бүгэж гарч ирж байдаг. Яг тэрмээр юу болох хичээсэн байх хэрэг анх яаж гуйж авч яснаа санаарай. Анх яаж араас нь гэж хайрлж яснаа. Одоо ингээд өмнө гараа атхахтаа бүгс нууж яссан бол одоо ингээд хүчирхийллийн хэмжээнд очиж байна. Энийгэ болоорой гэсэн мессеж хэлэх хэрэгтэй. Тэгээд нэг хоёр охин байсан. Тэр харж байгаа алийг сонхох зохтойхон би харж байгаа. Хальс очоо хайрыгаа авсан. Арай нэг тийм доожоогүй тийм тий. Дараа бие хамгаалах боломжгүй дараах болохоор артлын охин сонгоч юм. За тэгээд манад очоо бид нэг бичлэг зураг авалтаа явьж байгаад ингээд яг ингээд нэг нэг бариад ингээд зүгээр нэг гараа хатгаад ийм систем байдаг байхгүй ингээд яг зөвхөн байгаа юм шиг тэгээ гарнаасаа шилждэг зураг авалт нь тэгэл яг ингээд бариад ингээд шилдсэн чинь ингээд би чинь нэг өмнө эмхтэн өмнө далааж үзээгүй тэгэл ингээд далаагаар гараадсан чинь манай чинь нэг айн өөрчлөлттэй тэгээ яа нэ их хөргөлд чи хаана өмнө ингээд бүр яг тэр үед бүр ах хараад яа нэ хүмүүс яаж гэж эмхтэн нэг нэг гар хүрч чаддаг байна ийм хүн тэгээ яаж одоо тэг ингэ зөв чаддаг байна гэх. Тэгээ яг тэр нь бүр тархинд үлдсэн. Яг л аймаг хөөрхөн ингэ яа наа зөвчөөд гэсэн тэний хөөрхөн харц гаргаад тэгэл тэрнээс хойш нь яг зөв алдуулснаас оройн бодогдоод ээ аймаг тийм нэг гоё тийм нэг тэ нэг одоо эмэгтэй хүн чинь ингэ ямар нэг юм хамгаалуулж ямар нэг юм халамжлуулаад үргэлж юм гоё хин нэгний ажид юм нөмөр нөлөөлөнд байх ёстой гэсэн юм даа тэгээ. Тэгээ ингэ яасан нэг аймаг бүр хөөрхийсэн тэгээ тэгж аймаг дөрлж байсан. Манай үн чи айгүй тийм юу л да. Амар тийм өөртөө ихтэй. Тэгэл тийм би чамаг өөрийнхөө болгоод гэл шууд намайг олчихсон. Тэгэл хөрж ирэл шууд амар санаачлахтай, амар халамжтай, амар одоо нөгөө романтик бүх юмыг ингээл хослолоос дөрөлт амар ихтэй. Тэгэл эмгтэн үн чи яг тийм дугаас дуртай шүү дээ. Тэгэл үргэлж ингээл магтаалч ястай юм тийм. Тэгэл яг тэрд нь ингээл яг шууд дурлаагүй би бол ингээд дасаж дурласан. Тэгээд хамгийн их одоо нөгөө нэг миний сэтгэлд үлдсэн юм гэхэлэр битэр нөгөө нэг бас ослын өмнөх юм баггүй би нөө Америкт байсан. Тэгээд тэр хугацаанд надад амар ханаасан. Ягаад гэвэл хүний нотот
ганцаар ингээ ажиллаад ингэн гэдэг чинь амар хэцүү. Тэгээ яг тэр үед ингээ хол байгаач гэсэндээ амар сэтгэлийн юм болж амар тусалж ингэж яадаг бас. Тэр үеэс хойш л ерөнхийдөө тэгэл. Тэгээ тэрний дараа осол болоод бүр ингээ хайрд идэгсэн. Амны мөсөн нэгэн сарын нэгэнд ах ихнийг харж исэн. Тоо юу нэг сургал байна. Тэгэл тэндээсээ хойшоо би бинийг мэддэг болоод одоо үлийг 10 жил болж байна. Ах харсны гэвэл яг би сургуульд ороод манай нөхөр надаас 2 курсээр дээр байсан. Тэгээд би 1-р курст орсон. Тэгээд манай нөхөр 2-р танилцсан. Тэгээд танилцаад манай сургуулийн яг 15 жилийн ой болоод манай нөхөр гитар тоглоод би дуулж байсан. Тэгээд танилцаад ер нь мессежтэй алаа. Манай нөхөр ч бас нэг ах болохоороо тэгээд надад амар их ундаа мунд чихэр бүлхэр амар аа. Манд байхаараа ингээд банк нэгтээ тийм маа найзгаар орч ирэн хоол гэхдээ мөнгөний би өгт ингээл юм уу би найзуудаа дагуулж ороод хоол аваад идчихэл гараа. Ер нь бол эхлээд би боцохгүй юу ямар өөр хөөх юм гээд хажууд байгаа найзтайгаа танилцуулъя ухааны бодчихсэн зүгээр аяга өөр хөөх юм байна гэд. Тэгээд яриа мэрэгийн сонсоод бид чиг олонлаа сууж исэн юм а. Тэгэл би ч одоо энэ 70 ухамсар руу албаар ууд эргээ сандгүй юм а. Тэгээд жоохон шоудсан юм жишээ. Тэгээд ингээ баг угаар ингээ сандлаа ямар ч үсэн гэдэг таны битэрлөө нилээ яг хоёр ширээний бараг хоёр хат сууж байсан. Тэгэл би баг угаар ойртой л байсан санги. Хүмүүс цөөрөө ламарчин наашлаа сандлаа барьчихлаа ингээл тэгвэл. Тэгэд ерөөсөө за ерөн магадгүй айгуу гой санагдаа шууд бараг л дурлж байгаа юм л та тий. Хамгийн гол асуудал нь болохоор миний дурлах яг уу би бодчих. За ийм хөөрхөн охин за надад ч юу болов лээ. Би ч одоо юу санал болох хүлээ гэснээр за жихэн дээр цэцэг жим сургуулийг л ерөөний 13 мөхи хийж эхэллээ. Тэгэл ч одоо тэр их одоо хил үг мөг ямар ч уран цэцэн байсан одоо юу ч ярьж ийсе. Тэгээд юу яагаад ямар ч байсан дугаарыг аваад тэгээ бит хоёр дугаараа солилцсон. Гэхдээ яалаа цээжилчих илүү. Чи юу би юу? Айл хэлнэ. Чи бичиж аваад чи цээжилчих. Тий. Тэгээ маргааш нь хаа юу вэ муу вэ гэж битсэн чинь өөдөөс хим бэ? Тэнчтэй го. Тий. Тэгээ бичээд ямар ч үс ихний болцоонд урайт. Тэхний болцоонд урьсан чинь би нөгөө юу их тавны гүр давах гад таг болчихчтэй 5 цагаас гэлээ өдөөс гэлээ. Тэгээд манай хүн цагтаа ирсэн. Би яг гарах гэсэн имээ миний хүү имээ нь одоо цөөв ийцэн байгаа гэтхэр нь одоо надад л хийж байгаа юм чинь. Нөгөөдгийг нь идэж суугаад зуны өдөр гүр таг гүүгээд нөл хөлс бас болцсон амтэн 20 минут болцоонд хоцорж байгаа. Тэгэл центр тавар руу орсон чинь лифт нэгтсэн. Манай хүн эргээ бодоод хад гараа хийж исэн байгаа байхгүй. Тэр 20 минут хүлээж байгаа. Яг таарал би бол оо чи ирсэн үү мэрсэн үү хөөс мөсөө арчаал тэгэл яваал орчгоо. Тухайд гарч явж байгаа гэж санаа зурхгүй заа чи ирсэн байна гэд. Тэг ямар ч юм ихний болцоо гэж эхэлж байсан. Би яг бодоод 1 2 секунд 1 секунд зүрцсэн байсан байна. Аа ахиж ихний болцоо. Аа. Ер нь бол яг энэ талаар бол хэцүү нөхөнд ярьж байгаа. Аа за. Чи ярих цаг нь болсог баг төмөр зарлахаар болчихсон. Хүмүүс сонирхтаа ба шүү. Яг үнийг хэлэхдээ юу юм баг юм. Би түрүү ярьлаа шүү дээ. Би цагдаагийн байгууллагад ажиллаж байсан. Тэгээд 10 жилийн өмнөөс жоо арх тавсан нөлөө орч ус болоод өөртөө ажиллахгүй юу. Тэгээд арх ухаа байдаа тамиг татгаа ойлоо. Тэгээд Англи хэл бий дааж үзээд сайн нэг ярьж байгаа нь амтгийн дасгалжууд энийг болох зам руу орсон. Тэгээд 4 жил эртээ ажиллаж байгаа би энэ сүүл Сөхбаатар дүүргийн цагдаагийн нэгдүгээр үйлсэд ажиллаж, эрүүг бүрдэгч төлөөлөгч гэж ажиллажсэн. Тэгээд миний хэрэгч миний хохирогч байгаа яг. Тийм ямар сайн юм за. Тэгээ би тэгээд энэ одоо машин дээр төсч би нэрэг. Сөхбаатар дүүрэг 8 дугаар ороо гэдэг. Тэрийг хариуцсан. Халаас нь уулга ихтэй. Тэрийг хариуцсан. Тэгээд манай онч гар уцаа алдаа. Аа. Яа, өөртөө мэдсэн байна. Тэгээд над дээр орж ирээд би тэрийг шалгаж байгаа л одоо юм болчих та яах вэ? Ба сонь хайрт үгүй шүү. Оо, ямар сони дэ. 3 дугаар курс авдаг жилээ. Бүр гуйж аав ээ хоёроо нэг шин нөгөө эс дөрөв тохоо үед гарчээс аахгүй тэгээ шин эс дөрөв намар хичээл дарах чинь ингээ гуйж аваад тэгээд хэлсэн чинь яг хичээл ихтэй нэг 7 хоног нөгөө уцаа гарчихсан. Тэгээд нөгөө шаргалгаад уусаад
Тэгсэн чинь хүмүүс болохоор нөгөө за чи угаасаа ингэ ууцаа олтдгоо маа одоо наадха хай май гэсэн чинь би бүр ойлаад нойр хүрдгөө тэгээд маргааш нь босоо цагдаан газар руу яваад тэгсэн чинь цагдаан нар нь бас авдгүй утасны хэрэг ерөнхийдөө олтдгөө энэ төр гэж тэгээд би бүр зүтгэсээр байгаад ямар ч хэсэ ороод хэрэгээ шалгуулахаар болоод ороод тэгээд намаг хүлээж авсан байцаа чинь манай нөхөр байсан. Нөгөө жижиг сар нэг жийдэх байхгүй. Доорж ирсэн доогоор ирсэн юм хүлээж авдаг. Тэгээс сууж ирсэн ороод би яг тэр үед нөгөө өөрийгөө ингээд жоох өөрчлөлтөөр сэтгэл санаагаа өөдөө жоох юм анцаардаг болсон гэсэн. Хамт олонтой байгаад ингээд зожирдээ билээ шүү. Тэгээд англи хэлэнд бол донтцсан байсан. Би та сурсан л та. Тэгээд өөрөө бүгмөг тавьчихсан ингээд байж байгаа шүү. Тэгээд хоцсод юм оюутан хүмүүс нөгөө уцаа алтцал орж ирдэ. Дандаа л орж гарч өдөртлөөр 10 20-оор орж ирж шүү. Тэгмээ орж ирсэн. Тэгээ яах вэ? Би нэг асуусан байхгүй. Асуулт асуудаг шүү. Тэгэл утас нь ямар утас вэ? Онцлог шинж тэмдэг гэдэг гэсэн чинь яг тэр энэ цинкер кейстэй биш гэж хэлсэн. Кейстэй тэгэхгүй. Тэгэхээр би байцаатай зогсоод байсан. Чи аа гэдэг л үздэг юм гэсэн чинь тийг л гэж. Тэгэхээр аа ойр зүр юм хэлсэн юм билий л тэгээ. Тэгсэн чинь манай хоч ерөөсөө над руу цараал. Аа гэдэг л үздэг юм уу та гэж байгаа юм. Тэгээд миний дүүштэй. Тэгэл агаагаас амраг болгоцсон. Тэгээд асуугаад яасан. Тэ англиар байцаалт өгсөн эргүү. Англи хэл дээр. Хит хаан үстэй гэдэг чинь тэр явдаг газрууд нэг цагдаг өө болохоор тийм спикинг клабууд их явдаг. Тэгээд ийм ийм газар бүр дэвтэр гаргаж зүрүүлээ нам байцаалч яа бичиж аваад. За шалгалт аваад. Тэгээд яагаад анцаарч тэгэл гарч байгаа юм шиг. Тэгсэн чинь би энэ асуултаа тандаа шалгуулчих болохгүй гэж. Би наадаг чинь шийдвэн бол дарга нарын шийдтэй 5 дахь өдөр биш тийм. Тэгээ нэгдүгээр өдрөөс ингэ цохох байхаа 8 дахь өдөр манай Батхир л гээд төлөвлөгч битээр хариуцдээ. Надад ирч багдгүй бас. Тандаа шалгуулчихураа гэж гарсан. Тэгээ би оройн тэрнийг моромны шишнээр аа гэж хэлнэ суугаад байдаг чинь тэндээ баг очдог. Тэгээд орчод анзаараагүй яг тарахт ингэ гарсан чинь хойно сүм хараад байна. Харсан чинь манай өнөө найз ихэнх орчихсон. Тог ивэл. Аа. Суучихсан. Орчих тээ. Good girl гэж шилжил гарсан. Аа. Нэг өдөр очоод байжсан чинь өрөө том зогсож ил өвдлөө орцсон энэ цэг үү гац тандаа сонгосоо шалгуулсан. Тэгэл уцаа шалгасан юм байхгүй тэгэл өөр юм ярил таарсан та ихнесэн.